За за нэг ийм ожого тааруулчих тэгэл. Төвшөө яах юм? Төвшөө яах юм? Сахлаа зүүх юм. Боо яах юм гээл. Ийгэл яах вэ? За за окей. За за шууд эхэлхөө. Окей. За. За. Ой нари. Төвшөөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа би эх орныхоо нийслэл Улаанбаатар хотоос. За миний амьдаа төвшөө маань Австралиас. За тэгээ очроо маань Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотоос. Тэ? Баруу эргээс юм уу та тий? Тий. За ингээд холбогдож байна. Тэгээ энэ холбогдож байгаа юм тохиолдол маань бол бас их сонин тохиолдол юм аа. Яг 3 цагийн хэлхээс төр. За одоо яг энэ гарсан өдөр маань Монголд бол дуусчихээн. За Австрт бол эд үргэлжилж байна энэ өдөр маань. За яг энэ өдөр маань бол Америкт бол эхэлж байна аа. Тий? Дөнгөж эхэлж байна. Тий. Тийм байгаа. Тэгэхээр манай очроогийн хувьд бол өглөө хар өрөөр босцсон байна. Би бол одоо ингээ унтах гад ээч нэг ийм их хөө байдалтай л энэ да. Хамгийн цоглогийн нотыг төвшөөд ирлээ нэ да тий. Яг гоё юм таарцсан. Яг ингээл нэг цагаа тааруулах юм байна да тий. Гуруулаа цааш цааш та. Тийм байна. За тоороор минь сонир сайхан юу болж гин аа. Надаар бол л нам тавөө сайхан амдрал аж төрөл байж лээ. Ийм орлын юм бол одоо бүр алга болсон уу? А ямар л юм байхгүй болсон. За. Амдрал жигдрэх шатандаа орцсон. Тий, одоо энд чинь баг Сан Францискогийн хайшаа 100 болоод байгаа маань шээ. Аха. Амар халаал тэгэл гоёлон цаг агаар идэр бол. Аха, сайхан байна. Тий. За, төвшөө яасы өнөөдөр нэг жоохон гонгилэн гоох чи зүгээр үү? Гоё юу? Аха. Эрвэжд үн ажилч амьдрал өнг гжил. Ааха. Гомцын сонин гэхээр юм одоо ш талд нэг сонирхолчгаар сонин сайхан ч гэж алга туу. Ааха. Ажил гэргээл тэгэл байцгач. За за. Чамаар л их сонин байгаа бах та. За. Би ч одоо яг хуу их орондоо ирлээ. Их орныхоо их орны маань нийслэл Улаанбаатар хот маань их сайхан болсон байна. А залуучууд маань бас их сайхан зүгээр тоо ирсэн зүгээр товчхан анхныхаа сэтгэгдлийг л хэлэхэд я залуучууд маань их сайхан болсон байна. А тэгээд нэг юмэг айгүй сайн мэдэрсэн юм. Яг 80-ад оны бидний үе ирсэн байна гэдгийг айгүй сайн мэдлээ. Тий. Яг бидний үе бол ирчихжээ. Яг л нөгөө бидний өмнөх подкастуудаар ярьжсэн тий. Бидний одоо нөгөө доотлын дүүнэртаа ямар ах болохоо ямар одоо тий. Усууд болж бид нар юу төлөвшөж хүмүүцснээ. Одоо дүүнэртэ үлгэрлэн үзүүлэх цаг маань ирчихжээ. Яг үүндээ биднийг ингээд нэг тий яг ингээд нэг 90 цент хүрээд гар нь ганцхан төрцсөн байхад а 70 оныхон 80 оныхон бол биднэрт үлгэр дуурайл байлаа. Юу 60 оныхон тий үлгэр дуурайл байлаа. Тэдэр маань бол том ах нар ихч нар байлаа. Бид нар тэдрийг л харж хүмүүж ирсэн штэ. Тэгээ одоо бол яг бидний үе бол ирцэн байна. Тэгээд энэ 2000 оныхон 90 оныхон эднэрт бол бид нар одоо ийм мундаг ахнаа шүү. Ийм мундаг одоо цааштай гэр бүлээ бид нар чи ингэж авч явдгийг шүү гэдэг харуулах цаг ирсэн юм байна гэдэг. Аюулсаа ойлгож авлаа. За харуулцгаая. Харуулцгаая. За. За өнөөдөр шууд би ярьсан дээрээсээ би шууд яриад асуултаа асуугаад эхэлэх үү? Яавал дээр нь. Тойрт яавал таатай. Оо яа хамаагүй захирал гэдэг. За. Манай захирал гэдэг. Намайг захирал гэсэн юу гэсэн лээ тэр жоохон дуртай байна уу тэр гэдэг тийм. Хоёр бас нэр. Надад бас зэрлэг нэр өгнө шин. Биш өмнөх юу комментүүдэд нэг хальт уншихуу яах вэ? Тэр юу гэж бодож чинь. Шууд явах уу? Уншихгүй явах чинь яах. За тийг уншихгүй явах. Хайста усууд маань коммент уншицсан байгаа юм чи те. Тэгээ дараачихаас л нэг сайхан унши тий. Өнөөдөр чи юм арай л юу яа давчих уу? Нэг л шахуу эхлэх таг шиг байна уу? Тий, яар цандраад гялцуулчмаар санагдаад. За за. За. За юуны эх орондоо ирсэн байгаа. А тэгээд яг энэ эх орондоо ирсэнтэй холбогдуулан асуулт гарч ирсэн ургаж. За тэгээд тооёроос хариулт авч энэ асуултныхаа зангилаг тайлж юу гэж бас бодчихэ. Тэгээс тойртоо бас давхар бас сонсож байгаа усуд байх юм бол тэр дундаа бас яг надтай адилхан яг энэ цаг мөчөд ч гэдэг юм уу бас ирээд гадны нутгаас ирээд эх орондоо
ирээд удаагүй байгаа улсууд яг энэ тал дээр юу гэж боддгоо гэдэг өөрийнхөө бодлыг бас хэлээрэй нин үгүй. Тэхийн бол бас гадаадаас удахгүй ирэх гэж байгаа ч гэдэг юм уу, аль эсвэл дөнгөж ирчээд бас яг надтай адилхан энэ бодол толгойд эргэцсэн байгаа улсуудад бас нэг хариулт өгөх байх гэж бодож байна. За тэгээ энэ асуулт маань юу гивээсэ? За нэг иймиг бол тооёр одоо сонсч ирсэн байхаа. За Монголдо очихоороо тэгэл удахгүй тэгэл дасчин дөө. Тэ? Тэгэл замынхан түгжрэлт нь утаанд нь. За тэгэл нөгөө оркуттайгаа ижилхэн тэгэл сарын дараа гэхэд тэгэл орк болцол явж яадаг тэ? Хүмүүстэйгээ хэрэлдээлгээл тэ? За тэгээд эхлээл ингээл айгүй хэцүү ингээл юм болгоё их сонио юм болгоё ингээл нөө соёлтой газраас ирсэн учраас тэр болгонтэй эвдэрч чадахгүй юм байдаг. Тэгэл удахгүй дасаад дунд нь ороод явж идэг гэд. Тэг энэ байдлыг та хоёр бас сонсож исэн бас магадгүй бас өөрөө амтан яг ингэж хэлж исэн ч гэж магадгүй. Тэгэхээр энэ байдал дээр та хоёрын бодлыг би бас сонсомоор байна. Тэгээд дараа нь яагаад гэдэг асуултанд хариулаач гэж. Хоёрын үзэл бодлыг сонсоод тэгээд яагаад? За одоо ингээд нөө очиж гоогдоод яг юм. Гоогдоод байгаа бол би эхлэе. Тэг хүмүүс тэгээд л ийм дээ. Энд бас Porsche дайгуу удаж чагаад явсан манай хоёр найз байдیں۔ За. Тэр хоёр бол их удсан л да 10 гаруй жил сургууль мургуул төгсөөд тэнд хөвгөл мөгт нь гараад тэр хоёр л тэгээд ийм ирээд хөрсөн дээрээ буух гэж ёстой удаж ийн удаж ийн. Тэдний хувьд бол аргагүй хаа тийм их олон жил олцсон хүмүүс бол жоохон төсөөрцөн байдаг бах тийм үү. Тэгэл тэрэндээ л тэгээд идэг болов. Би бол бодоол гэдэг яг урд нь байсан би ч ямар дөнгөж 10-аар өгсчөөч гэдэг юм уу ийшээ хүрээд ирцэн биш. Тэнд чинь би 10 дугаараа ингээд өгсөн их сургуулаад өгсөн ажил хийж исэн тэгж яваад ирцэн болохоор яг зөв юм өөрчлөгдсөн зөв магадгүй л тэ. Ямар нэг хэмжээгээр өөрчлөгдсөн л байх бах. Тэгтээ бол надад бол их ойрхон байх бах гэж боддог шүү дээ. Монголоос гараад хэдэн жил болж байгаа лээ тийм шээ. 10 жил. 10 жил. Оо бас. Аа тэгэхээр одоо ямар ч юм яг ингээд дотор нь ороод ингээд бас нэг зарим нэг юм өөр санагтал байх л да. Гэхдээ л бид нар чинь бас төрөлх хэлээрээ ярьж юм тийм ээ. Хаашаал харна уу монголчууд дундаа байгаад хашаал өөрөлтөө би бол арай их илгэмсүүл байх аа гэж бодд энэ тийм ямар нэгэн бэрхшээл гарсан ч гэсэн бид нэ тэрийг яг хэлээр бүгдийн бүрэн дүүрээ ойлгож шийдчих чадчих штеп. Тийм болохоор хүн хүний тусгаж авч байгаа өнцг нь өөр л байх аа. Миний хувьд бол би бол одоохонд бол тэгж л боддөө штеп. Тинэх надад бол нэг асуудал санагддгүй маа. Тэр яг хүүхдүүдийн хувьд л хэцүү байж магадгүй гэж би боддог юм. Энд дээр жишээ нь одоо манай хүүхдүүд чинь баг хоёрын нэг төрцөн тэгээ очдог. Эднэр чинь нөгөө нэг яг эндхийн хүүхдүүдтэй энд байгаа өөр гадаад хүүхдүүдтэй цуг өссөн болохоор нөгөө хичээл номороо дамжуулж хүүхдүүд баг зэрэг төлөвшөл авч байгаа шүү дээ тэр чинь. Баг багаар. Тэгэхээр эндрийн нөгөө нэг бодож байгаа өнцг нь нэг арай жоохон өөр байдг гэж магадгүй гэж би хараад байгаа байхгүй. Хамгийн гол нь очихоор яг тий тэр байдал руу уусаж орох нь зөв үү буруу юу? Тэр хүмүүсийн тэгж хилээд идэг тий. Тэгээ хэрвээ зөв бол яагаад буруу бол яагаад л гэдээ асуугаад байгаа байхгүй. За одоо тэр одоо хов хүний юутай л өөрийнх нь бодолтой л холбоотой байх л да. Өөрөө юу дэлгэрүүлмээр байна тэрийг л хийх болгүй дээ. Гэхдээ бас яг ингээд олон жил гадаадд байж байгаа дунд нь орчоод бас нэг нөгөө нэг кинон дэр байдаг шүү дээ нэг манай Европ болвол тэгдэг шүү дээ гэдэг тэгэд яваад ахвал бас хэцүү. Тийм биз. Манай гадаад гэл үү тий. Тий манай гадаад гэж юу ах уу бас. Хүмүүс чи тийм яриатай усуд бас байдаг л юм биш тий. Манай тэр тэгдэггүй шүү дээ гэхэл. Тий. Ер нь бол тэгэл гадаад амьдарч байгаа хүмүүс бол манай тийм юм гэж байхгүй шүү дээ. Ер нь бол үнэн бол тэр шүү дээ. Тийм их орон шиг сайхан юм хаана баг уу? Очоод өөрөө ямар үлгэр дуурайлал яаж үзүүлмээр байна гэдгээсээ болдог байх л да. Зарим нь бол нэг жоохон их хамдах маягтай тийм ээ. Би бол гадаадд байсан хүн шүү гэдэг яг өөрөө нэг сайн яг гадаадтай тийм байгаагүй жийж бас нэг тийм дүр эсэгдэг ч юм уу нэг тийм байдгийл баг. За зарим нь бол айгүй олон жил утсан болохоор яг үнэхээр болтгүй ч юм байдаг л баг. Тэр нөгөө юмд их хурдан ингэж тасдаг хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ эсвэл бол нөгөө ямар цаг хугацаанд ирснээр бас болж байгаа ах марцнасаа тийм ээ. Жохоносоо хүрээд ирсэн залуучууд 18-та залуучууд ирэх юм бол энд маш хурдан уусаад нөгөө нэг яг нөгөө бүрэн төлөвшлэн
дуусаагүй байдаг ч гэдэм юм уу юу гэдэг. Тэгээд энд нөгөө яг төлөвшөх хэвээр үе дээр төлөвшсөн юм бол сэтгэлгээ нь тийм маягтай болдог ч юм уу те. Тийм болохоор айгүй хүн дарамт болдог гэж магадгүй. Тэрийг бол яг энэ ер нь бол хувь хүний гал өөрийнх нь л үзэл болох гэж бодож байна. Хүн яаж юу харуулмаар байна. А тэгэхээр би бас нэг юм байна. Энэ одоо орк гэдэг би энэ яг орк нь юу юм гэдгийг мэддэггүй. Тэр чи тэр одоо бүгжний эзэндээ кинон дэр гардаг юм хэлээд байгаа шүү дээ. А тэрнтэй л адилхан жил хэлээд байгаа шүү. Тэр одоо яагаад байдгийг тийм. Тэр царайн жоохон муухай болохоор тэр шиг гэж хэлээд байна уу? Эсвэл бол тэр их бүдүүлэг болохоор тэгж хэлээд байна уу? Би ч бүгжний эзэн үүсэх үү тийм. Бүдүүлэг учраас тэр кинон дэр гардаг тэр муухай дүртэй л одоо жишиж хэлээд байгаа шүү байгаа. А харагдах байлаас. Тий, харагдах. Тэрний гаргасан үйлдэл нь өөрөө одоо тэр оркш тэрнээс зүссарайгаар нь хилээгүүл юм байлээ л те. Одоо тэрний гаргаад байгаа үйл орк нь өөрөө их бүдүүлэг тийм амт юм байх. Их мууха одоо муухаал юу байдаг вэ? Дайсны тал юм. Дайсны тал юм да. Аа за би яг нөө киног нь үзээгүй зүгээр л харсан тэр орк нь яг юу байдаг юм болоо гэд. Тэгсэн чинь л монголчуудтай ажиллах харагдахгүй юм байлээ. Хариу. Тэр үйлдэл хийгээд байгаа үйлдэл хилээд байгаа. Бүдүүлэг хүнийг л одоо орк гэж орчин үеий хэллэхээр нэрлээд байгаа юм л та. Германд бас одоо Австрид бас ямарваа нэгэн одоо нөгөө бүдүүлэг мөдүүлэг хүмүүсийн яхаар нэг юм үйлдэл хийгээд идэв үлээ. Ингэдэгч үлөө. Ингэдэгч үлөө. Тэ? А тий одоо тий наадхи чинь л хилээд байгаа байхгүй. Манайх нар бол тий. Герман Австричууд ч ингэдэг юм байлээ тий. Тэ. Энэ А тий. 100% биш ээ. Энэ яг 100% биш л гэж ярьд юм байлээ шүү дээ хүмүүс. Энийг залимдуулаад нэрээ бас хэлмээр үү гэдэг нөгөө нэг хөдөөний хот их гэж ярьдаг шүү дээ. Одоо энэ орктой л холбоотой явж байгаа. Аха. Тэ одоо би яг л хэлмээр үү. Яг үүндээ ер нь хотын хүн гэж байхгүй шүү дээ. Найзуудаа. Аха. Бүгдээрээ л та нар удам ургаа дагуул бүгдээрээ л хөдөөнийх хот гэдэг юм чи хэдэн оноос эхэлж байгуулагдаж хэдэн барилга баригдаж зам тээвэр хизээ тавигдаж тийм ээ бид нар орон сууцнд хизээнээс амьдрч эхэлсэн бэ гэдгээ бас бодох хэрэгтэй. Тэгэхээр одоо зүгээр заавал нэг чалах домны юм ярьцгаагаал зүгээр монгол хүн монгол гэдгээрээ л байвал монголд л хайртай байх юм бол хөдөөнийх нь ч хотоо хайрлал хотынх нь ч хөдөөнөө хайрлал гэдэг тийм ээ хөдөөнийх нь хотод орж ирээл соёлгүй байнгээл яриад идэг. А хотынхан хөдөөрөө аялахаараа байгальд хогоо хаяал идэг бас л адилхан л болчихж байгаа байхгүй да. А хэрвээ хөдөөнийхөө орк байх юм бол хотынхан бас хөдөө очиж л орк л байгаад байгаа байхгүй. Хэрвээ тэр нэг орк шиг одоо орк морк гэдэг шиг байвал тийм ээ. Тийм тэр тал дээр би бас нэг тэгж бодод тийм хотын залуучууд зүгээр яг нэг цэвэрхэн ууц үлсэл өнөртөө бас төрчихсөн болохоор л нэг өөрсдөө бас нэг тэгж бодод ийм бас арай л үгүй ах л да. Одоо би хотод хотын урмган оркуудыг бол би бас таньдаг тийм оркууд байж л байна одоо гэдэг бол нэр. Одоо тэ төрсөн өснөөр хот гэж яддаг бол биш бол өөрөө хөдөөний үнэн л тээ. Аха. Тийм тэгээд хөдөөний хүмүүсөө би ч хот дотор бас айтайхан байгаад идэл гэж бодоод идэв. Аа. За. Тийм бай. Тэгээд наадахны ч чиний асуусан асуултны үед бол нэг тиймэрхүү бодолтой байна даа. Өөш хөв хүнээсээ л болдог байх. Аха. Маяг ч бас их байдаг байх. Тэгэл өөрснийх нь янз бүрийн бодолч байдаг байх. За очроч нь дуусгээ тоолоод хэллээ гэж. Дахио өгөөд хэллээс тэгээд хурдлаа гэж. Наад чи зөвхөн 10 секундын үгүй. Ари тийм ээ. Тиймэрхүү юм байна. За болио. За. Гэвь яар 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 би зөв. Би ярих юм тоолох гэж байна. За. А хинээс тэгтээ хариултаас нь бол яагаад гэдэгт бол хариулт авч чадсангүй те. Яагаад гэдгийг харин би өөрөө мэдэхгүй л байна л дээ. Яагаад гэдгийг нь бол хэлж мэдэхгүй юм байна тий. За. Одоо зохио игээд. За. За очроогийн хувьд. За миний хувьд бол миний манай гэр бүлийн хувьд гэх юм бол одоо энэ Америкийн нэгдсэн улсад ирээд 2 жил хагас одоо баг 3 жил рүү орох чинь. Тэгэхээр дээрэс нь манай ихнэр хүүхэд хоёр бол яг нь 100 болгон Монгол явдаг. Би дунд нь нэг л удаа 100 явсан. Тэгэхээр нэг айхтар одоо энд ирээд чи удаагүй бас баг энд өөрсдөө ирээд нэг юм шиг байгаа шүү дээ тийм ээ.
Тэгэхээр Монголд очиод одоо нэг сайн нийлдэх хөрсөн дээрөө бууна гэдэг юм бол их амархан л ах гэж бодоод байна шүү дээ. Тэгээд өстой нэрээ яагаад одоо ингэдэг гэдэг өстой нэр мэдэхгүй юм аа. Яалт ч нэг хоёр нийгмийн одоо юу гэдэг нэг юм харилцааны соёл маялч гэх юм одоо юу гэний тийм л юм болдог баг л та. Тэ одоо юу гэдэг би энэ Америкт ингээд байж бол эдний Америкийн нийгэмд ингээд л оролцоод явж бол Монголд очихгүй арай өөр болохоор тэрэнд дасах гэж жоохон одоо мэдхгүй би бас наад чи бас мэдхгүй юм байна. Үгүй тэр дасах нь биш тэр дасах нь зөв үү буруу юу аль эсвэл тэндээ үдснээрээ л амьдраад авах нь зөв үү буруу юу гэдэг л. Үгүй зөв буруу гэж одоо хэлж болохгүй байлгүй дээ. За. Тэ. А тэгээд дээрэс нь одоо би Монголд амьдрах чиж Америк одоо юугаар амьдрна гэж бас байхгүй байлгүй дээ тий. Бас. Тэ. Тэ одоо юу гэдгийг ёсын усын уул ёсын дагна гэл тий. Усын уул ёсын дагна гэл явна шүү дээ. Тэгэхгүй одоо юу гэдгийг одоо энд чинь ингээл нөгөө 10 хэдэн жил болсон залуучууд чинь ингээл Америкт нөгөө сайхан үедээ татаал явж байгаа бол Монголд очиод татгсан чинь баригдаа шорон доороо гайхаад ингээд байгаа байхгүй юу? Тэгээ энд болохоор яг л зүгээр эн чинь тамиршгээ татаал цагдаагийн хажууд цагдаатай юм ярьж ихтэй татаа байж идэг зүйлийг Монголд очиод ингээд татсан чинь баригдаа одоо шорон дорчлоо гэдэг. Бас нэг тийм залуу байгаа байхгүй юу? Тэгэхээр яг л тэр залуу одоо хөрсөн дээр бас буугааг байх гэсэн үг үү? Угүй ер нь тийм л дээ. А гэхдээ миний асуугаад байгаа юм нь юу вэ гэхээр нөгөө нэг түрүүн хин төвшөө хэлээдсэн шүү дээ. Ингээд одоо ингээд энэ улсуудтайгаа тасчихнаа. Тэгээ би энэ тасах нь зөв үү? Тасахгүй байгаад энийг өөрчилж ойлгуулах нь зөв үү гэтгэл юм асуугаад байгаа байхгүй. Аа за одоо юу гэдгийг энэ сайхан нийгмээс одоо Монгол руу очиод тий нэг хэсэг бол жоох хэцүү байна. Тэгэл удахгүй тэгэл дасаад тэдэртэйгээ адилхан болчихноо. Тэрэн дээр бити санаа зовоо гэдэг. Дасган дээр яг уу? Дасх бол би энэ дамар байх гэж ба. Тий. Тэгэхгүй тэгээ бас сто нэрээ дасхгүй ингээд бас хитрхи имийг өөрчлөх гэж яваад хар чинь нөгөөд чинь хинхэг тусчихгээд яг юу яах вэ гэхтээ тэрнээс тэгэл уусаал дасаал нэг болол тэгтээ яг цаана бодолтой тийм ээ энийг ингээд өөрчлөчмөр энийг тэгчмэр юм байна да гэх юм. Өөрөөр төрүү чи хэлдгээр мана энд юм байдаг мана тэнд ингээд тэгдэг гэе яваад байл хэвээр нөгөөд чи гадаад яваад жоохон хинхээр тусчих гэж нэг нэр авах байл гэдэг яа тийм дассан дээр ах уу ер нь аа тэгээ яагаад гэдэгтээ бас хариулцлаа л да тий амар амар гэдэг тий Амра амра. Одоо жишээлбэл энд чинь ингээл одоо машин болвол нэг ийм байгаа шүү дээ. Эхэлж би орон дараа чи орон эхэлж би орон дараа чи орон гэж явдаг шүү дээ. Энд бол маань. А Монголд бол хэзээ ч тийм байхгүй шүү дээ. Яруусо би түм зам учраас би чамд юу яахгүй гэж явж шүү. Яг энэ шигэ Монголд очиод машин барих юм бол би зүгээр хэзээ ч орч чадахгүй те. Тэгэхээр адилхан л алцаал зүгээр хошууга хамраа чихэл яваад гэх юм биш үү? Харин тэгээд наадах чинь зөв үү буруу юу л гээд асуугаад байна. Зүв зүв тийм тэгэхгүй би одоо ганцхан өөрчлөлт нэгэд ингээд дөрлөө зогсоодох юм чицүү юм. Тэгэл адилхан алцаад явах хэрэгтэй юм шүү тий. Ха дөвшөө энэ дээр юу гэж бодож байна? Дөвшөө алцсуу яах вэ? Тэгээ тусгай замаас ингээд намайг оруулах болов гэж хараа суучих юм шүү. Наа чи яг над тохиолдсон уу? Би сүүлд 5 жилийн өмнө явахдаа за Улаанбаатарт очиод эхний нэг өдөр маш ачтайхан явсан би машинтаа. Аха. Цонхнуудаа хаачаал ингээл чимээгүй гэж уудуур муудуур дайрахаар нь торомцлол хойн нүлтэл хүн орох гэж хаад ивэл оруулж маруулаад тэгээд бас одоо яг машины хувьд бол хэцүү. Очрог хийдэг бол үнэн болчихж байгаа байхгүй. Би нэг нь оруулах юм бол араас нь бараг тэр чин 10 20 м урт машин шиг л юм болчихж байгаа байхгүй. Тийм одоо урт богоо яваад залгаал ингээл үү. Тийм би бодож байгаа хгүй за яг хөөте нэг нь ингээл эндээ сигналтаа ушуугаж ихэл дайраад байгаа юм чи энийг оруулчих гээд тэгэл оруулчингууд яг дундаа бараг нэг 10 см-ийн зайтай араасаа бүгд цуул бүгд ороод би тэнд ингээд үлдээд миний ардлын гарууд сигналтаад тэгээ цонхоо онгоолгоол намаа гэж араа штэ чи юм уу одоо юу гэдгийг одоо тэгэл нэг юм уу яриад ингээл
Тийм болохоор одоо би эхний нэг хоног ивтэй их яваад, хоёр дахь хоног дээр нь хах сонголт, гурав дахь хоног дээр нь хоёрлогоо цонхыг онголгож байгаа. Тэгэхдээ амар нэр тэгэхээр яг өөрөө мангар нэр бич байгаа юм шиг. Гэхдээ тэгэл яваад ахаар хурд яваад байгаа хөх юм уу л нь. Ааха. Хоёр цонх онголгож байгаа бол таарч маарай л ингээд яваад ахаар. Гэхдээ ер нь бол буруу л та. Бас би нэг хүнийг урдуураа оруулах юм бол одоо нөгөө хүмүүс маань дараачийн үнэ урдуураа оруулах сэтэл төрдөг ч юм уу яадгээ одоо бас нэг тийм байх магадлалтай. А нөгөө бодлын бас бүх хүн ингээд алдцаад байгаа болохоор тийм байхгүй ч байх магадлалтай очиж байгаа хөх. Оо ашгүй энэ оруулчлаа л гэж бодох юм биш. Нөгөө нэг юм видео өгч нэг хүн тулсан чи тэрэн цаашаа туслаа л яваад идэв. Тэр шиг энэ ингээд намайг оруулчлаа ямар гоё юм бэ гэж цаашаа нэг 10 метр явсан чи нэг машин орох жоох нөө би одоо энийг оруулчих шиг юм уу тэгж бодохгүй болов уу тэгэл миний нөгөө нэг оруулсны хэрэг бараг гарахгүй ч юм уу тэ. Машины хувьд бол яг ийм байна. Зүгээр яг хувь хүнийхээ хувьд бол би зүгээр яг юу үзүүлмээр байна. Хүний бод хүний л бодлоос болох байх л гэж би төрөнийхөө мэг хэлээд байгаа байхгүй юу. Чи өөрө хүнд ямар нөлөөлөл үзүүлмээр байна тэргээрээ л байна. Ганцаараа амар сэтгэгдээд ивэл бас хэцүү болчих жоох байхгүй юу. Тэр чинь нөгөө нэг ингээд өөрөө нэг юм тэнэг байдал орчих штеп. За айлхаа хөгшөө наа чи ингэдгүүм та одоо нэг мань одоо тэнд ингээд тэндээс ирсэн тэнд нэг ер нь тэгдгийм нэгдгийн юм бор оноог үл хүн гайх нь штеп. Наа чи одоо чи ингэдгийн юмтайгаар ирсэн штеп ингээд ерөөсөө энэ юм байна. За. Одоо юу гэдгийг хувь хүний соёлоо авч үлдээд тийм ээ. Одоо юу гэдгийг цаг баримтлах ч юм уу, ажилд хандах хандлах ч юм уу тийм ээ. Тэндээ сурсан. Энийг өөртөө яг тий тэрийг өөртөө үлдээгээд а үлдсэний нолонгууд хамаагүй зүгээр Монголынхаа хөрснөр буугаал алцах юм дээр алцаал тийм. Одоо юу гэдгийг очрд гэдэг ч юм уу, очрн дээр бол бид нар чинь бас л алцдаг шүү дээ тийм ээ. Ал очрн дээрээ ч алцаал, машин дээрээ ч алцаал өөр юу гэдгийг тэд нар дээр л алцаал явах хэрэгтэй юм шиг байна л да. Гэтэ энэ идэг зохицуулахын тулд тэр орк гэдэг үг гарч ирсэн юм болов уу гэж би бас бодоод идэх хөхгүй. Ялгаж өгч те. Би бол те. Би бол сая төвшөө болохоор битгий ингээд нэг нэгнийгээ орк гэж ий те. Хөдөө гадаанаас ирсэн гэж хэлж ий гэдэг ч жааш те. Би бол энэ дэр бол эсрэг саналтай байхгүй. Оркоор нь дууд. Магадгүй би ч гэсэн ингээд орк үйлдэл гаргаж магадгүй. Намайг ч гэсэн орк гэж хэлж магадгүй шүү дээ тийм ээ. Дээрээс нь одоо нөгөө мистер химэлээ доо гэдэг тийм ч нөгөө шээгээл нөгөө юу яачихад зүв байхгүй тийм ч. Тийм жоохон өвтүүдтэй болчихлоо тийм. Тийм. Чи яагаад шээгээд байгаа юм гээд бичлэг хийгээл сошиал тайх нь олвол зүв байгаад байгаа байхгүй юм. Тийм. Иймэрхүү нөхцөл ерөнхийдөө одоо нэг юм оо соёлыг бий болгож чинь гэж ярих юм. Тэ? Тэгэхгүй ингээд одоо би гав ханцаглаа ингээд нервтэйл а Америк чи ингэж машин байдаг шүү дээ гэдэг л нэг ойр хавь хааны хөдөөнд хэлхэл байгальтай тэр нөгөө хэд чинь тэнд оо барьж үзээгүй юм чинь энэ хинхэг тусчих л гэж намайг хүлээж авах л хэрэгтэй гэж бодоод байна шүү дээ. Хүн үзээгүй бол юу ч хийлээд ойлгохгүй л дээ. Ойлгох нөгөө хүсэл байхгүй байхгүй юу? Тэ тэгэл энэ нэг надаас илүү гарах гэж байна. Яг наадад чинь бид хоёрт нэг жишээ ярьж байгаа сая санаанд орчлоо. 5 жилийн өмнө явчаад би миний нөгөө нэг машины дугаар явахгүй өдрөөс юм байхгүй юу? Тэгээд дүүгийнхаа гэрээ гадаа машина тавихдаа а хоёр машин ингээд зогсцсон тэр хоёрын ард талд нь би ингээд тавьсан байхгүй юу? За. Тэр хоёр машин хоёулаа гарахгүй дугаартай машин. Тэгээд ингээд гурулаа л гарахгүй шүү дээ тэр өдөр чи хашаач явахгүй. Гэрийнхаа гадаа тавьсан. Тэгээд байжгаад би хүүтэй гацууг хороол яваад нэг саксны бөмбөг аван чилээ яаж хэлээ хүүнийг юм авах гээд хоёулаа явсан. Тэгээд би нууцныгаа дугаар ингээд тавьсан байсан байхгүй юу? Тэгчүүл амар юм билээ шүү дээ. Янз бүрийн болол суудстаа дайлуур голдуур бариул гээд. Тэгсэн чинь нэг залуу над руу залгаад. Тэгээ байна уу гэсэн чи баа чи энэ машины эзэн мөн үү гэдэг. Өө тийм байна. Яасан гэдэг гэсэн чи энэ төмөрийнхөө сэгийг холтуул гэд намаа. Тэгэл надад хүн чинь тийм шууд юм өгөн юм өс тээ. Тэг чи одоо заавал төмрийн сэгээр нь ч дуудах хэрэг байд юм уу? Тэгэл би тэгэд хэлэхгүй яасан бэ гэдэг гэсэн чинь энэ урд тал чинь байгаа машин аа тэт гэсэн дугаартай машин уу гэдэг. Тэгвэл чи тийм би машина гаргамаар байна гэдэг. Тэгэхээр би нөгөө уучлаарай би өнөөдөр нөгөө нэг явахгүй дугаар байсан болохоор ингээд тавьчихсан юм аа. Явах зур болдохгүй. Тэгээ харин өнөөдөр угсаа явж болохгүй юм чи гэж одоо тавьчихсан гэдэг. Тэгсэн чинь нөгөө чи уурлаад намайг загнаад.
би чамайг харсан энэ гадаа машин угаахыг чи угааж ахыг харсан гэд тэр одоо яг ямар ачаалт үзтэй юм бэ ойлгоогүй. Харсан чи хурдан ирж гарах би машина гаргамаар байна. Дугаар явдгүй ч гэсэн би машина зүгээр эндээс гаргамаар байна. Миний явнуу явахгүй юу чамд хамаагүй мамаагүй гэснээр би нөгөө нэг машин ачдаг компанитай би энэ чи эсвэл ачуулчих уу? Ааха. Тэргэж надад томрлоо. За. Тэгээд одоо тэгээд би дүүрүүгээ уцтаад гэртлхүүрээс ашгүй. Ахын дүү надад ингэ гаргачих чагээд тэгээд би машина тэндээс холдуулаад талбай гарчингууд нь тэндэнд үүгээрээ тавиулчаад буцаад очсон чинь нөгөө залуугийн машин яг байрандаа байж байгаа байхгүй. Яг байсан байрандаа. Тэгээд би энийг амар гайхсан. Тэр яг ямар учиртай яах гэт гисэн. Намайг загнамаар санагдсан уу? Эсвэл зүгээр харахад машиных нь ардтал хоосон хизээс харахад бэлэн байж ивэл бас гоё байсан. Энэ нэг юм сонирхол болчих жоохоо байхгүй. Тэгээ би бодчихсон байхгүй. Хэрвээ энэ залуу надтай ярьсан шиг би энэ залуутай ярьсан бол амар хэрвэл болно. Би гэртээ очиж гоод айгуул үргэлжлүүлээс одоо ч болох магадлалтай шүү дээ. Нөгөө тийш дууч гаргаж ирж байгаа. За тэрний дараа миний машин явдаг өдөр нөгөө залуу миний машины ардтал хүндэн тавьчих жоохоо байхгүй. Машина. Тэг би машин гарах хэрэггүй байсан л да. Тэгээ би бодож исэн бохгүй юу. Хэрвээ би одоо энэ рүү уцтаад алуу би гармаар байна. Гарахгүй ч гэсэн ардалтай машин байлгамааргүй байна гэд хэлвэл юу их болоо энэ ч та намайг алах байх таа гэж бодсон бохгүй юу. Тэгэхээр энэ ч сонин байгаа шүү дээ. Тэгэхээр би тэр би ингэж нэг юм хэлэх гээд байна л да. Би тэнд ямар хариу үйлдэл үзүүлснээс л юм болж байгаа бохгүй юу. Тий. Хэрвээ би тэр залуу шиг яриад өндөр ахвалсан бол энэ бол олигтой юмор төсөхгүй шүү. Төсөхгүй. Би миний уур амар хүрчээсэн бохгүй юу? Буцаад ирсэн чинь нөгөө машин гараагүй байж харна. Ааха. Яг тэр үедээ бол би бодсон бохгүй юу? Ард нь ингээд тавьсан болохоор машин гарахгүй ч гэсэн эсвэл нөгөө хүмүүс чинь ингээд нөгөө дугаар муугаар ингээд нууц замаамаар яваад идэх шүү. Тэгж мэгж бас юмнд явах гээд байгаа юм болоо. Тэгж яхад нь яг гай болчлоо даа гэж дүүрүүгээ уцтаад нөгөө тийч би тайшруулж байгаа шүү дээ. Гөө хөшин чи тийм баах. Би одоо наадгач ингээд авчих чи. Хүн ингэж хараад юуруулж битий ингэж уурлаад тэгээд. Тэгээд буцаад ирсэн чи яг байрандаа байж харна л надад сонь сонж байгаа юм. Би тэр залуу шиг тэгж ярьсан бол асуудал өөрөө шийдэгдэн. Би тэгж яриаг болохоор тэр чин намайг ганцаараа хараач хараач гал буцаад тасалж байгаа юм. Аха. Тэгээд миний хэлж байгаа санаа бол энэ байгаа юм. Чи ямар байдал үзүүлмээр байна? Ямар хамтаг үзүүлмээр байна? Тэргээр л өөрийнхөө тэр ямийг хадгалж үлдэх хэрэгтэй. Тэр хүн бүхэндээ тэр тэндээ л дуусах байгаа байхгүй юу? Би бол тэг шаардлагагүй өөртөө л тэгэл айтахан 50 нор ингэж байж ивэл асуудлыг бас нэг тийм зохицуулчих гац байд юм шиг над санагддаг байхгүй юу? Тэгэхс нөгөө нэг чулуу шийдсэн болгоны үед бас чулуу шийдэх хэрэггүй гэж нэг мундаг гоё үг байгаа шүү дээ. Харин тийм ээ. За. Бацсан уу төгшөө? Боллоо боллоо. За. За би энэ сэдв дээр бодож одож нэг гаргалгаа яг өөрийнхөө хувьд л олж авсан юм. Тэгээ энэ маань одоо төгс шийдэл үгүй би мэдэхгүй байна. А гэхдээ яг төвшөөгийн сүүлийн ярьсантаа бол одоо ер нь ам цав нийлж байна. За энэ болохоор инксима а би зүгээр хурж ирээл одоо яг энэ удаа хурж ирээл бодож оллоо л доо. Өмнө би Солонгос 3 жил мастерс сураад за тэгээд яг ийм бодолтой иржээ л а. За тэнд мэдээж одоо шууд хүссэн үсээгүй солонгос сурна гэдэг маань намайг хүссэн үсээгүй нийгэм рүү нь оруулж байгаа тий хүмүүстэй харьцуулж байгаа оюутнуудтай харьцуулж байгаа. За тэгээд тэнд бол мэдээж нийгэм рүү ороход бол маш хурдан байсан. За тэгээд тэндээс бол бас өөрийнхөө хэрэг боломжийн юм сурж ирээд за тэгээд тухайн үед ирэхэд бол бас л Монгол орн маань яандаа гэл тэгээд одоо их л гологдчихл байсан л да хүмүүсийн харьцаа марцаа нөгөө л нэг. Тэгээд би болохоор яг тийм бодолтой ирсэн байхгүй. За ингээл удахгүй дасчин да эдэртэйгээ ингээл тий алалцаал ингээл тий ингээл за тэгээд яг jam ёсороо бас тасаал ингээл яасан. За энэ удаа ирсэн чи арай өөр вэ шүү. Би нэг л юм бодож оссон. Яагаад би дасах ёстой гэж гэдэг юм энэ дэр бац өсөж ирсэн. За одоо жишээ нь эх орон гэдэг бол миний гэр шүү дээ. Би тэрийг амар сайн би энийг бас төлгөөнтэй ингээл яриад тэгээ яг энэ шийдэл дээр зөксөн юм байна. Эх орон гэдэг бол миний гэр шүү дээ. Тийм үстэ. А гадны орон гэдэг бол айл байхгүй. Би айлд хичнээн тэр гоё хаавст би амьдэрсэн тийм үү?
одоо тэр айлд амьдарч байгаа, вау, ямар гоё юм бэ, гадны оронд нийгэм нь ямар гоё юм бэ гэж ирээд хөрх юм уу, гэртээ нэг юм уумгар жоохон гэрмээ, гэрмээ заваа, та нар одоо гэртээ ороод ирэхээр гэрэн заваа байх юм бол заа заа гэрмээ дандаа заваа байдаг юм чи, би удахгүй ингэсгээл дасна да гэд тэрийг цэвэрлэхгүй байна гэж байхгүй зүтэй, бид тэр цэвэрлдэн штэ. Яг тэрнтэй адилхан бид дасаж болохгүй юм байна гэдгийг л айгүй сайн ойлгосон. Яг түв би гадны нутагт гоё байж болох юм байна. Яагаад гэвэл бид нар чи адилхан л хүн, адилхан л одоо нийгэм, адилхан боловсролтой улсууд. А харин энэ заваа байж болохгүй гэ өөрөө үлгэрлэж, тэ тент хувцсыг нэвчих тавих бол тавиад, тэ ингээд өөрөө тэр улсуудад яг төвшөөгийн хэлээр үлгэрлэж үзүүлэх ёстой юм бэл. А би заа за энэ дэ дасчих юм чин тэгэл давхар алалцаад явбал чи нэг шивэдэс ирсэн дахиад нэг орх нэмэгдчихэж байгаа байхгүй. А тэгэхээр энэ гадаадаас ирж тэр галуу шувууны мах идсэн тэр соёлыг нүдэрэ хараад өөрийнхөө мах цусаараа мэдэрсэн улсууд хизээж Монголын энэ тэ соёлгүй бүдүүлэг байгаа одоо энэ зам дээр ч гэдэм үү энэ байгаа юм дасаж болохгүй. Яаж хийж байгаа бол өөрийнхөө үйлдэлээр хэдий яарч байгаа ч тэгсэн өөрөө дүрмээ бариад өөрөө зам тавьж өгөөд ингэдгийг тэгдгийг гэж хэлээд ингэчээж энэ өөрөө ойлгогдож хүмүүст аа яагаад ийм хүн ингэчээд байгаа юм гэдэг чинь сэтлийг өгчөж байгаа байхгүй. Тэг би энийг юун дээрээс ажиглаж авсан гэхээр за эхний өдөр би байрандаа ирлээ. Хүүхдийнхээ тэрэгтэй гарах гэсэн чинь нөгөө хөрх юм уу манай байрны нэг 4 5хан шат эдээ. Тэр шат маань ингээд нөгөө дахир туу усуудад за тэгээ над чи ингээ хүүхдтэй тэрэгэн дээр түрээ гарч байгаа усуудыг зориулаад нэг юм налуу хийцэн байдх юм бэ. Тэрийг би өөрөө өмнө нь бас мэддэггүй хараагүй анзаараагүй гэж. Хүүхдтэй тэрэгтэй болсон үедээ би анзаарч чараад хүү манай байр чи юм байсан юм байна штэ гэд мэдчих аваад тэргээр буух гэсэн чи яг тэрийг таглаад машин зогсцсон байна. За тэнгуут л уцт тийм баг үст те. Уцта яагаад ингээ тавьчих мавчих нөгөө юм чин болохоор оо би өстой машин хааж тавиаггүй шүү. Тэрний бодолд бол зөвхөн машин хааж л тавихгүй бол миний машин болов юу гэсэн бодол суудсан байдаг юм бэ. Тэгтэн би үгүй өгшөн. Чи машин хааж тавиаггүй зөвөө. Дууралж байгаа. Яас чи машин холдуулаач гэж би хэлэхгүй гэсэн чи би машин хааж тавиаггүй шүү. Чи юу яриад байгаа юм бэ гэж. Үгүй чи өгшөө. Машин хааж тавиаггүй байна. Тэр чин зөв. Гэхдээ чи тэргэнцэртэй хүн тэрэг түрээд гарч ирж байгаа хүний замыг хаагаад тавьчихжээ. Одоо энэ дахир тутун хүн гарыг гэвэл одоо би хүүхдэд түрээд гарыг бол яг яаж гарах ёстой вэ гэсч нөгөө чи дуугаар олчих жоохоо. Тэгснэ өө би тгээ тавьсан байна уу гэд гарч ирээд харснаа өө уучлаар гэд холдуулж байгаа хөөх. За ингээд би байранд 5-6 өнтэй хэрэлдэгт нь хэрэлдэж а гэхдээ дандаа төгсгөл ял дандаа миний талд дууссан. Одоо өнөөдөр тэр машинууд яаж тавьж ийн гэж яг тэрүүхэн хэсгийг хизээч хаас тавихгүй яг тэрүүхэн хэсэгт нь зай гаргаад бүгд тэгж тавьдаг болцсон байна. Гэхдээ энийг л би харсан багхгүй. Бид тэр дасаж болохгүй. Хэрвээ би дасыг бол тэр 5-6-ын шатн дээр би хүүхдийнхэн тэргийг нэг орж ирэх гэж байгаа үедээ хөшөө туслаач гэд өргөөл гараа явчих болох л байсан. Гэхдээ би тэр 5-6-ын шатн дээр бол юус тгээггүй энэ дээр ингэж хааж тавьж болохгүй гэдгийг л гэт өөрөө уучилж оо машин болгон дээр юу байгаа юм чи дугаар нь байгаа юм чи хилээл ийсний үрдүнд засагдтсан юм байна. Тэгээ бас нэг зүйлийг ажиглаж авсан. Залуучууд айгүй сайн ойлгож байна. Залуучууд миний үеийн залуучууд, манай доош үеийн залуучууд ганц ойлгохгүй далиж байгаа усуд нь боо жоох агаа нар жоох хөгшчүүд маань ойлгохгүй байгаа. Хүлээж авч чадахгүй байгаа тэд нар маань. Яагаад гэвэл хинч хизээч тэдний өмнө нөгөө ингэж хэлж байгааг учраас нөгөө хэд маань гинт нэг юм ингээ хилээд тахаар ингээ гайхаад энэ өгчөө юу яриад байгаа бэ гэж уурлж аяста. А гэхдээ би та яагаад энийг ингээ таглах ёстой гэж дахир тутун яаж буух уу та надад хилээд өгөөч гэж хэсэж ингээ чимээгүй басна. За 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 гарах чи. Уучлахгүйхгүй байгаа байхгүй. А залуучууд нь бол уучлахгүйгаа нэрэ тийм байна гэж холдоод өгчөж байгаа. За тэгээд ингээ очрлоо залуучууд зогсож байхад тэнд эмээ өвөнөр жоох хөгсөн настай усуу шууд урдуур дайраал би өмнө нь энэ хүүхдтэй ярьжсэн юм аа гэж ингээл дайрчин. Тэгэл тэнд ганцхан би та очрлоочтой та настай хүн бийж илүү бидэнд гой үлгэрлэж үзүүлэх ёстой хүний нэг штэ эдэр гэхээр ингээ гайхаж харж мараад байгаа байхгүй. Бид нар таныг харж штэ та чи илүү настай хүн бийж илүү гоё байвал бид нар хүртэл таныг хараад ямар гоё юм бэ хүндлэн шүү дээ. Та ингээ урдуур дараад байвал бид нар яах юм бэ? Манайхын нэг юм нь хэлэхгүй юм бэлээ. За яах яах хэлээд яах ад болно гэж. Зүгээр л гоё хэлэх хэстэн бэлээ.
Тий, манайх мэднэ. Бүгд урдуур дайж болохгүй. Бүгд мэднэ. Урдуур дайрж байгаа хүн дээр эвтэйхэн хэлэх л ёстой юм бэ. Хилжээч нөгөө хүн чи ойлгох юм бэлээ. Тэгжээч тэр за тэгээ тэр орк гээд байгаа дээр хэлэх юм бол яг үндэ нөгөө нэг хөдөө орон нутгаас маш их тий юунууд маань хүмүүс маань ард иргэд маань ирсэн байна. А тэд нар маань бол мэдээч хотчих гэж бас л бид нар бас нэг гадны нутагт очихоороо нийгэмтэн дасах гэж яаж хөглөж бодилдөг үлээ бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Тэ яг л тэрний адилаар төөрхөн төөрөөл энд ингээд бас нэг тийм юм болдгийл би автобусанд явж байхдаа хоёр оюутныхаа байрыг олохгүй 3 удаа төөрч хоорондоо ярьж инээлцнийг сонсоод би бүр инээ түрээл хэлсэн. Хөрхив яг л гоё ингээд ярьж байгаа байхгүй. Тэгээ хороол руу ихчих руугаа явсаж төөрөөд тэгээд юуг олохгүй гэж анх удаага шууд 10 жилээр төгсөөл оюутан болоо. Гэхдээ тэдний буруу биш байхгүй. Тэр чи яг л ингээд нийгмийн хийдэг юм. Гэтэ тэдрийг бас ингээд хилээл өгчих гэсэн юм билээ. Орк морк чи мө орк тэнэг юм уу чи хөдөөнийх нь ялгах биш хилээл өгчих гэхдээ гоёор эвтэйхнэр. Гэтэ залуучууд бол айгүй гоё болсон байлээ. А тэгээд нэг жоохон манаа юунууд маань одоо бидний нөгөө ахмаг насныхан маань биднэрт нөгөө баг байхад үлгэрлдэг байсан ах игч нар маань өнөөдөр бас нэг жоохон энэ цаг үетэйгээ нийлээд энэ залуучуудтайгаа бас нэг жоохон хүндэтгэлтэй харьцаад эдгэр яагаад очирлоод эдгэр яагаад хүлээцтэй байгаад байна уу гэдэг нэг жоохон анзаараад харчих юм бол өшөө илүү гоё болох юм шиг надаа. Зүгээр ихний одоо би ирээд нэг хоёр одоо 2-7 хоног өнгөрөө 3-7 хоног руугаа орж штэ нэг ажиглагдсан юм бол энэ юм биш. Тэгээ энэ дээр та хоёр санал нэгдэж гин үү? Одоо бол би бол Улаанбаатар хотоо бол миний гэр өнөөдөр яг үүндээ миний амьдэржсэн хотыг утгах юм бол илүү жоохон заваан байна, бүдүүлэг байна, тэ бохир байна. А би бол энтэй дасаж ерөөсө болохгүй юм бэлээ. Би аль болох эвтэйхнэр ойлгуулж хэлэх ёстой юм бэлээ. Өөрөөрө үлгэрлэж харуулах ёстой юм бэлээ. Би хүртэл одоо яг тэр наа замдэрч юм чинь болж байгаа байхгүй. Ингээл бас би жолоочтой шууд цонхоон гол өгшөө ээлжлээд орчуул хийндээ амар штэ гэсэн чи өө тэгэлгүй яах вэ гэж тэгчлээ. Тэ тэгэл дайраа тахт нь би цонхоо онгойлгол ойлгохын хувьд ойлгох манайхан хилдэггүй юм биш. Тэгээ яг энэ дээр чиний ярьсаас харагдаж байна л да. Яг тийм амар одоо тийм юм ойлгодгоо дөрөө доохын ч гэдэг юм уу юу ч байдгийн тийм бол байхгүй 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 тийм. Тэгэхээр бид нэрт хүлээж авах ухамсар байгаа тийм. Одоо чи 5 6 хүнд хилээл тэр замд дээр тавиха болчих ч гэдэг чи ухамсар чадчих байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр бид нар бол нэг яахаа тэгээ тартагдаад тулцсан тийм бүдүүлэг биш л биш байгаа биш биш тий. Сэтгэлэл дутаад байна. Би тэгж бодох тийм бид нар жоохон сэтгэл дутаад идэх юм шиг байна. Тий. Хүн хэлэх юм бол бүх хүн ойлгож шүү дээ. Одоо тий чиний ярьсанаар бол хөгшин залууг ойлгож чи. А гэхдээ нөгөө ойлголтынхаа хариуг залуучууд нь уучлаарай баярлалаа гэдэг үгээ хэлж чадчих. А харин нөгөө ахмадууд маань болохоор нэг уучлаарай гэж хэлчихээ доош нь орчихно гэж боддөг юм уу? Эсвэл би энэний ажил айгүй тийм болчлоо гэж боддог юм уу? Ерөөс тийхгүй заа гэж ихсгээд ингээ өнгөрчөөд юм. Би хүртэл одоо ингээд машина ингээд ухрах гал ингээд бөксөөрө орохгүй бол нэг муу юм ингээд ингэжээс чинь нэг машин сап гэд миний байранд ороод ирчихэж байгаа байхгүй. Би бүр гайхаа. Тэгээ би бууж очиод цонхын догшоод уучлаарай би энд ингээд орох гээд ухарж ийсин та орчлоо гэдгсэн чинь аль сэргэлэн л орно штэ гинэ нэг өвөө хүү та чи ямар сэргэлэн хүн бэ тэгвэл гэхдээ л энэ арай бүдүүлэг байна та одоо ухраад орох гэж байгаа хүнийг харж ийсин бидстэ таны хойно чи хүүхдчээ сууж гин та одоо хүүхд чин танаас одоо үлгэр аваад тэгэл араас чин ингээл нийгмийн ад болно штэ гэж хэлсэн чинь за гарлаа гарлаа шууд гараа юу гэсэн та одоо нийгмийн ад болж байгаагаа ер нь өөрөө анзаарч гин үү? Таны ард, таны хүүхэд таныг хараад байж гин. Тэгэл ингээл таны хүүхэд танаас сураад дараа нь дахиад нийгмийн ад болно шүү дээ гэсэн чил. За гарлаа гэд. Уучлахгүй чадахгүй байгаа. А хойно байгаа тэр 10 жилийн ад явдалтай л байгаа. Айгу сонирхолтой байгаа. Тэгээ тэр ардтанд сууж байгаа нэг 10 жилийн хүүхэд нь лаг сандраад аха тийм харсангүй марсангүй гэдгсэн чи харин тэр өвөө нь ойлгол за гарлаа гэдэг шууд гараал явчихжээ. Тэг би нэг л хэлэх хэрэгтэй. Бид хэлэх юм билээ. А хэлэхгүй энэ мөн овсч орчлоо. За өөр газар явъя гэж би цаашаа явъя. Тэр өвөө хизээч. Одоо тэр өвөө бол дахиад машина тавихтаа болвол
Тэгээ энэ тед машин яаж чи нухарч чи барьж чи гэдэг дандаа анзаарч харна. Тэгтээ аастай. Төвшөгийн хилдэг зөвлөлтөө. Төвшөгийн хилдэг зөвлөлтөө. Тэгтээ би бас бодлоо. Хэрвээ би төвшөгийн оронд байсан бол яах вэ гэдэг. Бас нэг хов хүнээсээ шалтгаалах юм шиг байна. Би бол тэгж юм хилж чаддггүй хүн. Тэгэхээр би ер нь бол яг хэлэхгүй юм байна. Хай чи ингээд ингэж машин ингэж тавьчлахгүй юм. Би бол чадахгүй юм байна. Яагаад? Тэгэхээр яг л нөгөө митэхгүй байна. Нөгөө хов хүн тийм байгаа байхгүй юу? Нэг за энэ хичээлээ яалтай юм лээ тий. Тэгээд эсвэл одоо муугар бодох юм бол муухай амиа хичээсэн ч юм уу? Тэг тий. За шигш одоо илээд ойлгохгүй дээ. Тэг чимээгүүлээ чи өөртөө стресс нэмээд яах вэ? Хайл урд дуур орчир дайран гутал за хайчаачтай гэхэл нэг жоох нэг тэгээ айн хаа гэхүү стрессээс одоо ингэж өөрийгөө тэгэхгүй одоо би ингээл яг төвшөө шиг би ингэж ер нь бол зүгээр ингинеэр хэлж чадахгүй юм л бол ингээд дүрс хийчихэд идэх хэрэггүй юм. Аа. Тэ одоо жишээлбэл одоо ингээл өстой хүүхдэд төрөхгүй л ингээл ингэсэн чинь хэрвээ би залгаж ярих юм бол тэр бараг зодоон болно одоо сая астри төвшөө шиг хэлсэн шиг одоо тийм юм юутэй тийм учраас тэгэхгүй бол би зөв хүүхдтэйгэн тэргийг шатаараа түрээл эсвэл өргөөл буучгал төрлийн хүү юм байна. Гэвь одоо тэгж өөрчлөгдөх хэрэгтэй юм билэ. Тэгжээд би тэгэхээр би одоо би одоо ингээд тэрлүү залах юм би илүү хөөртэй стресс нэмэх гээд байгаа байхгүй юу? Би ингээд чамшиг тайвхилж чадахгүй шүү дээ. Энийг өшөө ингэж болдгоо маа те. Эний чинь ингэждэг юм аа гэд хэлж чадахгүй юм байгаа байхгүй юу? Аа хэлэхээрээ заавал өстой нөгөө ингээд нэг юм тесрэлттэй нэг юм одоо тийм төрлийн хүн байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр би бол хэлж чадахгүй юм байна. Би сая бодлоо. Одоо чи хилж чаддаг болчоод ирмээр байна тэгвэл. Тэгэх юм бол чи ингээд надад бас нэг хань болох гээд байгаа байхгүй. Чи гэр орногоо цэвэрлэх гээд байгаа байхгүй. Чи тэгвэл одоо цаадах утгаараа болоод одоо гэрте ороод чи гэр чин заваан бах юм бол за би бол цэвэрлэж чадахгүй юм байна. За энэ хогтой шороотойгоо байчлаа гэл тэгэл суугаад ахна. Гэхдээ хардаа төвшөө ямарваа нэгэн нийгмийг нийгэмшүүлэхийн тулд төр засгаас энэ хууль гэдэг зүйлийг л хууль гэдэг зүйлэл байх гээд байгаа байхгүй. Хууль байна. Одоо юу гэдэг вэ? Бидэнд хангалттай хууль байгаа юм байна. Тэр хэрэгжүүлдэггүй юм байна. Яг үүндээ. Үгүй эгөө үгүй эгөө. Юу ч нь өөрөө хэрэгжүүлэх хэрэгтэй шүү. Үгүй харин бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй. Хууль гаргаж ичээ та нар хэрэгжүүлгээд бид нар чинь тэр хууль гэдэг зүйлийг мэдхгүй юм чинь хэрэгжүүлж чадахгүй шүү. Тийм учраас одоо жишээлбэл энэ Америкт бол яг Австрийн төвшөө шиг хүний машин хойно очиод ингээд юу яачих юм бол блоклоо тавьчих юм бол тэгэж залгаж малгаж өөрсдөө стресс төлөхгүй. Зөвхөн энд нэг машин миний машины блок болсон байна гэхэл нэг компани руу аваад ачлуулаад болоо. Тэрнээс иш гэл тэрийг ойлгуулах гал те. Хөө чи өгшөө энийгээ холдуул гэе. Яриадах ямар шаардлага байхгүй байгаа. Бүх юм ингээ хуульчлаад өгцөн. Ямарваа нэгэн хоёр хүний маргалдааныг л бүх маргалдааныг те. Бүгднийг нь хуульчлаад өгцөн. Тэр маргалдах шаардлага байхгүй. Өөрийгөө стресстүүлэх шаардлага байхгүй. Аха одоо манай яг Монголын хөрсөн дээр юу байна вэ гэхээр эхний ээлжинд а би бол бас ингээд тэр одоо түргийн цэртэй хүний ч юм уу те тэр замыг блоклцсан тэр машиныг би дуудаад ачивлыг бол яг 100% миний талд орч ягаад үгүй чи блок болохгүй гэдэг дүрм хуйлна бай тэрнийхээ дагуу би бол ачуулчих Америкэн бисэн бол ачуулахгүй нэ а өнөөдөр монголчууд бидэнд ачуулах нь хэрэгтэй байна уу аль эсвэл би биндээ уурлахгүйгээр хилээд тэр хүнд ойлгуулсан хэрэгтэй байна уу гэдгэл хоёр сонголт л ирчээд байна л да. А би бол алисаа ойлгох ухаантай нь хэрвээ гэдэг юм бол харин залуучууд нь байна аа өвгчүүд нь байна ойлгож байна. Гэхдээ хизээч эргээд уучлалт гуйхгүй байна. А залуучууд нь бол уучлалтаа гуйгаад ухраад ингээд тавьчих чинь. А гэхдээ үрд үн нь юу вэ гэж бүгдээрээ ойлгоод өнөөдөр тэр жижигхэн тэр чи яг үндэ бол жижигхэн зааш нэг ийм хэл зай байгаа шүү дээ. Тэр хин зэртэй хүн буух тэр замыг таглахгүй нэг иймхэн зайд холдуулаад тавьчих байгаа байхгүй. Бүгд ойлгоод одоо тэрийг холдуулаад тавьчихээн. Тэрэнд үр дүн гарцсан би болох юм байна гэдэг юм л итгэл үнэмшил амар суучаад байгаа байхгүй. Тий, тэгээд бас нэг ийм байх шиг байна. Хүн яг хэлэх бол зөвлөдөө. А гэхдээ үр дүн хүн нөгөө хинт юг яаж хэлэх вэ гэдэг нь хэрэг жоохгүй тий. Ямар өнцгөөс яаж тайлбарлаж тий, ямар цаг үед нь яг юу гэж ойлгуулж хэлмээр байна. Тий. Бүх залуучуудад нэг янзаар хэлээд одоо жоох ахмад үнтэй арай жоох өөр үнэтэй маягтай гарч юм уу, артайхан ярьж гэж хэлэх юм бол хүн ойлгоно л доо.
Ихгүй хин ч байсан улаан цагаан шаглаад өглөөд Ингээд явах юм бол асалцаад байвал залуучууд нь ч ойлгохгүй шүү тэр дээ. тусмаа тэр чинь бологлоо тавьчихсан шүү дээ. Маш эвтэхнэр илгээр нэг манайхны нэг өрсөлдөгч өрсөлддөг нэг ялах дуртай нэг зантаа ялагдчих чаддггүй те. Тэгээ ямар нэг юм болвол ялчил байвал л бүтэн өртөө хондог нэг тийм зам бас бидэнд байх шиг байна аа тийм ээ. Би саяхан бас драгон дээр нэг ачаа авах гээд хөдөөнөөс ирсэн ачааг авах гээд тэнд очиж нөгөө ачаа юу айгуу гай үйлчилгээ бас нэгдсэн юм байна. Одоо хөдөө орон нутгаас ирж байгаа тэр автобуснуудад хүмүүс ч нөгөө ачаагаа явуулчихдаг юм байна. Хөөхөн баглаа. Тэгэл тэрийг мөнгөө төлөөл авчдаг юм. Тэрийг авах гээд очирдоо зогсчихсэн ч тэд нэг өвөө тэр юун дотор тамиг татаа сууж ийна. Тэр байшин дотор. Гэхдээ тэнд очирлаад надтай очирлаа харж байгаа зөндөө усуд хизээж тэр өвгөнд хинт ч юу ч хэлэхгүй байгаа хөөхгүй. Нөгөө өвгөн чинь тамхиа татаа суугаад байгаа хөөхгүй. Тэр байшин дотор. Чи дотор татаж болохгүй шин. Тэгтэн миний бүр сонин сан хөдлөөд за өвөө та ч одоо ямар хүн болохоороо энд ихе дотор тамхи татаад идэв үлээ гэсэн чи. Нөгөө чи намайг нэг амар удаан ингээ бүлтэйч харж ясна. Өө уучлаарай би нэг хөглөө босоо яваад гэсэн чи. Тэр өвөө амар ойлгосон. Тэр өвөө одоо дахиж бол хизээс тэр дотор тамхитдахгүй. Тэр нэг гэр мөртөө татдаг шигээ тэр юундээ татдаг шигээл тэр бодоол татсан нь бүр ингээ гаас маас яг гэсэн чи зэрлэг татчихлаа. Нэг бодлын манайхны юу баг л та нөгөө нэг хүний хөндлөхгүй ч гэсэн насыг хөндлөн гэж байдаг шүү дээ. Нэг бодлын бас хүмшилттэй холбоотойж магадгүй манайхаа өгшүү хүмүүс дээр нь хэр оргийн арцалтад тэгээд яагаад авахгүй тий. Гэхдээ буруу юм дээр хөндлөл гэж байхгүй шүү дээ. Буруу юм дээр хөндлөл гэсэн юм бол байхгүй. Яг бид нар нөгөө нэг тийм төлөвшөл байгаа болохоор хүмүүс за яах вэ нэг өвөө тий. Хөгш настай үеийн зал одоо юу гэж боддгийг явуулгаар муутай яаж гэж мэднэ шиг эндээ ингээд татаад байж ирсэн шиг тий. Дингчил болохгүй байгаад. Минимум өвөөс ялгаа явахгүй тэгж яадаг талбас байдгүй ч магадгүй гэж боддог л сая. Тэгтээ тэрэн дээр бол би бол болохгүй гэдэг бол байр суурь нэр. Тэгтээ тэр өвөөд хилчгэр ойлгоод яваад гэж байгаа байхгүй. Тэрний хажууд ч өчнөөн залуучууд байна. А хүүхдүүд байна. Тэр өвгөн ч тэр хүүхдүүд мөхтүүд анзаарахгүй татчихж байгаа байхгүй. Чи надтай хамт очирлоод бараагаа авахгүй очирлж байгаа хүүхдүүд мөхтүүд гүйлдэж байгаа шүү дээ. Эцэгтэйгээ хамт. Тэгээ тэгэл тэр хүүхдүүд чинь ингээд өө дотор татаж олдох юм биш гэсэн бодол суув шүү дээ. Тийм ээ. За тэгээд миний эхний ажиглж авсан тэгээд тоёрт бас нэг ярилцъя гэж бодсон зүйл бол энэ байла. Тэгээд энийг сонссон хүмүүс байх юм бол өөрсдийнхөө үзэл бодлыг хэлээрэй. Тэгээд би бол зүгээр л товчхондоо хэлэхэд бол бид нар хэлэх ёстой юм байна. Бид нар гэртээ орчоод гэрмээ заваан байх юм бол бид нар тодорхой хэмжээгээр цэвэрлэгтэй айлхан яг эх орондоо Улаанбаатар хоттой болохгүй байгаа биднийг соёлгүй гэж харагдуулаад байгаа. Улаанбаатар хот бол очихын эцсгүй гэж заваан бохир гэж хэлээд идэг тэр байдлыг бид нар ингээ баг багаар өөрсдөө л цэвэрлэнө болохоос ш хин ч хурж цэвэрлж өгөхгүй. Ингээч л цэвэрлэх хэрэгтэй юм биш. Тийм байна да. Тийм. За миний сэтэр тойр гэдэг жоо хямрач мемрацсан уугүй зүгээр үү? Үгүй үгүй хямраагаа юу юм ямарлаа. Эцэдэн төвшөө ингээд базаад хэлэхэр ерөөсөө энэ юм байна. Хүн болго өөрийн гэсэн ухамсартай тий. Миний эх орон бол миний гэр бүл оо миний гэр гэдэг талаас нь авч үзээд а дээрэс нь ухамсарлахгүй байгаа хүнийг хойлоор нь чангалах. Ерөөсөө энэ хоёр л байна. Тэгэхгүй одоо хууль ингээд юм задгаа байгаа гэдэг. Одоо саяны өвөөдөр жишээлбэл хэлэх юм бол цагдаар л торгоол болох шүү дээ. Гэхдээ бид нар цагдаа тэр би бол яг цагдаа руу уцтаа дуудаа тэр өвөөг торгуулж болно. Тэр сонголтыг сонгож болно л тоо. Гэхдээ юу ч гэсэн ихтэй хилээд үзье гэсэн бодол надад төрсөн байхгүй. Хилээд тэр өвөө ойлгохгүй байх юм бол дараагийн шат цагдаа дуудаж болох байхгүй. Тий. Одоо ингээд ингэдэг байхгүй. Жишээлбэл би ингээд хурдны зам дээр одоо машинтаа явж гад хүүхдээ би ингээд кар сэтгүү аваа явждаг байхгүй. За. Тэгэх юм бол тэр чи тийм олон цагтай байхгүй шүү дээ. Намаа ингээд л ажиглаа явждаг цагтай байхгүй. Хажуудлын хүмүүс уцтдаг байхгүй. Аа. Айгүй муха матаач. Чивээд ч бас. А ийм ийм тий ийм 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 машины дугаартай хүн хүүхд нь кар сэтгүү ингээд явж гинэ. Тэгээд ингээд уцтдаа. Тэгээд нөө цагдаа нэстэй 2 минутын доторл ороод араас анивчлээд байж шээ. Анх эрэхтэй бид нар юу гэдэг вэсэн гэхээр ямар муухай юу юм бэ? Тэгээ матаач юм бай тээ. Одоо ингээд ямар муухай хүний эрэх дуртай ингээд хүүхдээ юу яануу яануу эдэрт ямар хамаатай гэдгээс одоо тэр нь ингээд зүв болцсон юм шиг санагдаад байгаа юм. Тэ. Тэ.
Тэгэл Нэг одоо өдрийн юу зөвлөлтөө энэ чинь. тий одоо ингээл car seat-гүй одоо ингээл хүүхдтэйгээ ядаж бүсгэж зүгүүг байхад би шууд их нэртэй хэлж байгаа байхгүй. Цагтаа байхгүй шүү дээ чинь тийм ээ. Тэгсэн мөртлөө за энэ хавьжуудлын нөгөө шар хийдэг хинхэг нөхдөд комплейн хийж шүү. Цагтаа дууч шүү. Бүсгийн зүйлгээрээ гэл. Тэгээ яа л ч ингээл бүсгийн зүйлгээ л яваад. Тэг хэрвээ баригдах юм бол бүр ингээд асар хэмжээний мөнгө төлдөг тий. Зөвхөн хоёрын хооронд нэг 5-10 мянган төгрөг өгөөд тахгүй бүр ингээд одоо энд жишээлбэл яахан 900 долллараар торгодог байхгүй хүүхдийг бүсгүй явж юм бол 900 долллараар торгуулчихсан одоо юу бодож явна баг байрныхаа мөнгө өгөө суудсан дээр шүү дээ тэгэхээр яг бүр ингээд хуулаасаа ингээд айгаад идэг хичнээн одоо миний хүүхдэд энэ бүс зүүхгүй ямарваа нэгэн тохиолдол болоход миний хүүхдэд одоо буруу гэдгийг би өөрө ухамсарлаад мэдж байгаа мөртлөө давхар дээрээс нь хуулаасаа айгаад Гэхдээ одоо миний ажигласнаар бол одоохондоо хуулиар юу яаж хууль ингэхээсээ илүүтэйгээр ихний элжин зүгээр ойлгуулах цаг үе юм шиг надад санагдсан. А хуулиар манайх ингээ хууль дуудаад ингэх юм бол тэр хүн ойлгохгүй гол нь чиний төлөөл тэрийг хийгээд байгаа бусдын төлөөл тэрийг хийгээд байгаа гэдгийг ойлгохгүй тэр хэлсэн үнийг үгүй ядаад таарах цаг үе нэг байхгүй манай Монголд нийт монголчууд энэ хүн миний төлөө хилээд байна даа биш тэгж ойлгохгүй А одоо зүгээр хөшөө наадгаа зүгээр ингээ хүүхдээ заавал чи хөшөө юун дээр явж явна штэ тэгэхгүй бол чамд ийм ийм аюултай штэ гэх юм бол ойлгоно за чи хөшөө цаг юу би цагдаа дуудлаа шүү чи хүүхдээ юу суулгахгүй чи юу яриад байгаа чи ямар хогийн гар вэ гэдэг л тийм үе дээр яваа хөхгүй тий Тэгэхээр манайх энэ бол саяны юм дээр би очоогийн юм дээр энэ хоёр том нийгмийн ялгаа юм штэ ялгаа ерөөсөө энэ л юм бэл Америк Европыг Монголд эзэлж харьцуулж болохгүй. Энд чинь маш олон зуун жил хүн амьдарсан. Эднэр яг биднэр шиг иймийг туулж өнгөрөөд энийг суурин соёл хөгжөөд тий. Олцсон. А нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол өгөхөө 900 доллар төлөх үү гэвэл алийг сонгох уу? 900 доллар л одоо төлнө шүү дээ. Тэр чинь тий. Тэр хүн шургаж очих гэдэг юм уу, матас шиг юм уу хов хэлснээрээ аварч байгаа. Тэр чинь аварч явах бас магадлалтай багхгүй. Тэ баг ховлсонд нь яг нэг бодлын баярламаар байна. Бид нар л энийг хэвччмээр байгаа. Аюулгүй байдлыг гэр бүлэрээ бүгд явж гин саналтаа сунд бүсээ зүүн. Энийг хэвшүүлэл. Гэх юм бол яг цагаа үхэлтээр хүрээд ирэх юм бол 900 байтгаа 900 мянган доллар байсан ч хүн өгөл амьд үлдэхэд бодно шүү дээ. Энэ тэгэд Америк, Европын нийгэмд ч өөрөө маш олон зуун жил хүн байсан. Одоо бүх юм нь хүнийхээ төлөө ажилдаг механизм болсон. Маш том механизм эргэлж дээ шүү дээ энд чинь. Тийм болохоор бид нар бол одоо байшин дурж амьдраад өнгөжиж болоогүй шүү дээ. Тэгэхээр бид нар баг багаар ингээд бүгдийг нь үзээд ингэж болохгүй юм байна гэж үзээд, за ингэж болох юм байна гэж үзээд одоо ингээд одооноос яргэж эхэлж шүү дээ. Байгууллагууд яг хууль дүрмэн дээр уулна, байгууллага болон шатныхаа хажууд тэргэн зэрэгтэй хүмүүс юм хийх ёстой гэж юм байж байгаа. Тэрийг бол хийхгүй байгаад одоо хил хам болоод хийх ёстой байна гэд одоо бүгд адил төвшөнд үзэж эхэлсэн шүү дээ. Энд чинь бүр баг бага ингээд. Тэргэн зэрэгтэй ч гэсэн энэ чинь адилхан хүн уулзрас адилхан нийгмийн байр суурьтай байх ёстой. Одоо тэл хийцэн байгаа гэсэн чинь их уруу ийм хийцэн байна. Гэтэ яг тэр хийцэн байгаа гэдэг хүлтэй. Гэхдээ тэгтээ хийцүү. Тэргэн зэрэгтэй хүн байдгаа хүлтэй хүн тэр шиш онголтой унчмаар юм хийцэн байгаа ч тийм үү? Ийм юм руу чинь тэргэнцэртэй хүн яаж моцож гарах юм бэ ганцаараа? Тий, тэр чинь эхлээд хий. Гэх мэт л одоо ийм байж байгаа л ийм болоод ийм болоод сүлрүүгээ ийм болоод сүултээ ингээд тойрдог юм байна гэх. Тэгээ стандартны болгоод мэдгэхэргүй болоод ч юм уу. Тэгээ тэрэн зориулсан нэг юм стандартч гарч ирээд цаахан болцох واخо. Тий. Яг хөө хийгээд эхэлж илээ л дээ. Тэгтээ дааж стандартны дагуу биш л юм байлээ. Ёстой л төвшөөгийн хэлдгээр ёстой хүн өгөхээр л юм байлээ. Одоо тэр гүр тэр нөгөө нэг түнэлэн гарцсан юг айгүй гоё янзалсан байлээ хээ ямар гоё бол тэрийг харсан уу тоо би тоорт нь харуулна айгүй гоё янзалсан байлээ нөхөн гарцыг а гэхдээ нөгөө нэг тахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй усуудад зориулсан зам бол ёстой уучлаарай да яг уу тэгээд баг тий баг багаар тий чи ингээд хэрэглээ оо ингэж бид нар хийж болохгүй юм байна гэдэг мэдээ санаа шүүмжлэл гараад шин санаа оноо гараад ингэж ил тэгэл болно шүү дээ болно тий одоо ингээд цаашдаа бид нар байшинд амьдрахаас уу шинч баг багаар сайжрна л да хүнд чинь нөгөө туршлах суугаад тий тий за
Үнөө. Ахаад ярих гэж байна л да. Одоо жишээлбэл энэ машины одоо машин байрлах чинь нэг төрлийн одоо соёл болчиход байна шүү дээ, тийм ээ. Тэгээ би ингээд бас яг Америкт анх ирчихэл яг л нөө Монгол зан гараа шахаж орж үзэл эргэж болохгүй газар эргэл ингээд байгаа юм л да. Тэгээ яг сайхан торгуулсан. Тэгээд одоо ахиж ерөөсөө тийж ирэхэ болсон. Тэгээ би бас бодчихсон байхгүй. Эдгээр яагаад ингэж юм соёлтой машин бариад байна? Энийг хэн зааж өгöd? Энд жолооны курс гэдэг юм байхгүй. Тэгээ өөрөөсөө машин барьж чаддаг л болвол шалгалтаа өгөөл авчдаг. Тэгээ ингээд ботсон чинь ингэсэн байгаа байхгүй. 1920 онд одоо манай ардын хөвсөл гарч ирэхэд тийм ээ. Одоо манай Скватер бодоо данзан ихэр тийм буунд юу морин дээр ингээ буу аваад ардын хөвсөл гаргаа явж ихэд Америкчүүдийн 1920 онд хурдны замаар явж ирсэн баг. Монгол руу шилэн порт авчиж өгч ирсэн л хүмүүс шүү дээ. Тэгэж тэгэж бодтод бас өгч ирсэн. Тэгэж бодхоор нэр аргачгүй юм байна те. 20 он гэдэг чинь одоо юу гэдгийг манай өвөө 21 он төрсөн гэдэг чинь манай өвөөгийн аав нь тухайн үед машин барьж ирсэн байгаа хгүй хэрвээ Америкт байсан бол. Тэгэхэд манай өвөө машин барьдггүй байсан. Манай өвөөгийн аав нь машин барьдгүйсэн. Манай ааваас л ихэлж машин барьж байгаа хгүй. Хоёр хүн юу байгаа хгүй. Тэгэд Америкч 4 үе, 5 үеэр машин барьсан юм байна хгүй тий. Тэгэхээр яалт ч үгүй за нэг үе одоо үүдэж 60 жил гэдэг чинь одоо 5 үе гэдэг чинь одоо хайш 200 300 жил байна. Тэгэхээр манайх чи ааваас гэдэг чинь манай аав чи одоо 90-ий доонд л одоо жолооч олоо илүүдээ тэгэхэд ч одоо 20-ын жил л байгаа байхгүй. Тэгэхээр бас яалтчгүй соёлын хувьд бол одоо машин байрх соёлын хувьд бол маш доороо. Гэтэ бас тэгэл өөрчлөлт нь л да. Харин ч манайх их хурдан сураад идэг юм шиг. Хурдан мундаг байна. Тэр идэв чи туулсан тэр 100 хэдэн жилийн чи манайх ч ерөөсөө 20 30-ын жилд л хойноод нь шүү дээ. Яг сураад нь шүү дээ. Хойноод байгаа бохоо. Манай хөгжил хурд байна. Нийтлээ мэдээллийн 90-100-ны л давуу тал болж байгаа шүү дээ. Бид нэр мэдээ дэлхий дээр ганцхан монгол биш, тент ч тэгдэг юм байна. Монголоос гараагүй мөртлөөсөө мэдчих хүмүүс зөндөө шүү дээ. Сонирхож үзтэрг тийм ээ. Интернет гэж хэвээр сошиал гэж агуу юм аа. Агуу агуу. Энийг ерөөсө үнэхээр бүр багтаад ханшгүй. Бид нар яг ийм гоё цаг үед яг ийм насан дээр одоо амьдарч байгаадад ёстой баярламаар юм билээ. Баярламаар юм байна. Арай арай л хэдэн жилийн өмнө төрдсөн үү? Би бас тэгж одоо. А гүү гүү яг гоё цаг дээр. Арай жоохон хожуухан төрдсөн бол яг хэд үдсчих юм биш үү? Үгүй үгүй одоо эх орон эх орныхоо хувьд бол бид тэр яг гоё цаг үе юм билээ. Яг гэдэг нь эх орныхоо бид нөө компьютер мөн бид төрөө үл яриад байна. Одоо бол бид тэр яг гоё ингээд яг гоё суурийн одоо би айгүй 80-аад оныхон айгүй жухал үе юм байлээ шүү. Энэ суурийг маш гоё тавьж өг. Тий, энэ 70 оны, энэ 60 оны ага игенери алдсан алдааг одоо энэ 2000 оны, энэ 90 оны залуучуудад ингэж алдаж болохгүй шүү. Миний дөөнрөө, миний дөөнөр алдах юм бол дараа дахиад 30 жил, дахиад 40 жил та нар энээс долоондөр амьдрин шүү гэдгийг ойлгуулж өгөх үеийнх нь бид нар юм байлээ. Тэгээд айгүй гой суурийн гой тавьж өгөөд за одоо ингээд та нар ингээд эх орно Улаанбаатар ингээд цааш нь гой авч яваа. Тэгээд бид нар тэтгүүтээ суух хэвээр байлаа шүү. Тий. А энэ юуны 60 70-аад оны энэ ага игенерийг бас буруутгах болохгүй. Яагаад гэвэл тэд нар чи ингээд яг ид гой хийгээ мэ гараад ирсэн чинь нөгөө бүх юм өөрчлөгдөөд тэгээд аваачаад ингээд наймаа заамаа хийхгүй бол тэнд нэг жоохон хүчтэй те жоохон сэргэлэн тийм залтай жоохон хахуул өгдгөн яг энэ зах зээл дээр оршин тогтнодог байсан үе учраас тэдрийг бас буруутгах гэж болохгүй. Хэрвээ тэд нар тгээгүйсэн бол бас л ингээд нийгэм тэр чигтээ арчигдах байсан юм бэл. Одоо бидний үед тгээд ах хүмүүст хахуул өгөөд хүмүүсийг залдаад ар хударгаар юм хийгээд шаардлага байхгүй үе учраас бид нар залуу үедээ энэ муухай юмыг давтаж болохгүй шүү гэдгийг өөрсдөө үлгэрлэж харуулах хэрэгтэй юм бэл. Уула өнөөдөр баг энийхээ ингээд уртааш нь яриад энэ тэмдэлд нь яриад баг тусчихмаа. Баг мөлжиж ярьсаар байгаа дөө. Тийм. Тэгвэл яаж энэ очир энэ чухал зүйл болсон биз дээ шүү. Аа. Зүү нэрмэс ирэхсэн. Тийм. Ярмэр санагтай юм шиг. Эний ч яри хэдүүл энэ тэмдэлд нь мөлжөө сайхан дэлгэрүүлээд санаа оноогоо ярилцаад баг тусчихмаа. Тийм ээ тийм. Тийм. Тэгсэндээ ч болохгүй байхгүй юм тийм. Тийм. Тэгээд энэ дэр ч бас сонсож байгаа улсууд бас санал нэгдэх болов уу гэж бодож байна. Тэгээд хэрвээ би буруу ярьж байгаа бол хэрвээ та
Надтай энэ сонсож байгаа улсууд та бүхэн надтай санал нэгдэхгүй бол Төвшин Баяр миний биетэй санал нэгдэхгүй бол яагаад гэдэг асуултанд л хариулт өгчөөрөө. Яагаад санал нэгдэхгүй байгаа юм те? Яагаад энэ 80 оныхон энэ ирээдүйн хойчтой энэ бүгдийг бэлдэж өгөх ёстой юм гэдэг дээр санал нэгдэхгүй. Би бол тэгж л харсан. Тэгээд хүмүүс бас Эсвэл өргөө дээр ирээ залах. Эсвэл өргөө дээр ирээ залах. Хоёр миний сүлд гаргасан санал дээр санал нэгдэж гин. Бид яг энэ залуучуудад ингэж өгсөөр нь олж өгсөн юм билэ. Гүүр нь олж өгсөн юм билэ гэх тэр. Би бол цаг хугацааны хувьд ер нь бол тийм л гэж харж байгаа. Аха. Тэр бол ер нь яг л би 100% санал нэгтэй байна. Бид нар өөрсдөө бас нэг үлгэр үзүүлээд одоо яг бид нар чинь нөгөө нас ясан жигдрээд тийм ээ. Ингээ бас нэг яхад төлөвтэй нэг ахад нэг хэдэн жил бид нар нөгөө амьдрал яг тогтоогүй болохоор өөрсдөн дээр ингээ ахуугаас олж чадахгүй ингээд байгаа болохоос биш. Яг л бас бидний үздэг юм л болчоолох шиг байгаа юм. Саяхан одоо тэр нэг Батуул ах тэр юун дээр хэлсэн байлаа шүү дээ. Улаан балгын нэвтрүүлэгт ороод. Тэр нэг залуу тэр айгүй гоё мундаг ярьсан. Би бол яг хуу Батуул гэдэг хүн хэлсэн болохоор нь хүмүүс их одоо ад үзэж те. Адлаад ангууж одоо муугаар яриа л идэг болохоос биш. Яг үний юм хэлж байгаа байхгүй юу? Та нар би тэрийг бас хэлчмээр санагдаад байгаа байхгүй юу? За. Та нар залуучуудаа тийм дарангуулагч нэг ганцхан тийм мундаг үдирдэгч битгий хүсээ. Та нар дарангуйл гэж юу байдаг, захиргаатал гэж юу байдаг үед амьдрч үзээгүй болохоор энийг мэдэхгүй байгаамаа. Бид нэр тэр үеийг чинь тэмцээд нийгмийн шаардлагаар бид нэр дарангуйлагчдийнхаа захиалгаар гарч ирээд нийгмийг өөрчилсөн юм аа. Тийм учраас та нар мундаг ганцхан үдирдэгч дарангуйл буцаа социализмдөө очий гэж битгий яриа. Тэрний орон залуучуудаа зөргөтэй байгаад босоо, та нарын цаг ирчлээ. Бидрийг зайлуулад өгөөч гэж хэлж илээ шүү дээ. Тэ. Одоо та нар бидрийг эндээс гаргаад болиулад өгөөч. Үнэн баггүй юу даа? Үнэн. Бид нар зөргөтэй байх хэрэгтэй байна. Бид нар ив санал нэгтэй байх хэрэгтэй байна. Бид нар одоо хариуцлагыг өөрсдөн дээр үүсгэх хэрэгтэй байна. Тэ. Бидэрт нэг жоохон хариуцлагаас бултаад байдаг муухай зам байна. Буруугаа хүлээж чаддгүй тэ. Үүрх хэвээр мөн үүрч чаддгүй тийм зам. Надад тамаагүйгээд өөрөөсөө булзааруулаад өөртөө амар том жижиг асуудлаа том болгож бодчоод би энийг л тавах хэрэгтэй гэсэн нэг тийм байр суурьнаас бусдыг сонирхтгүй тий. Тий. Би бол тэгж бодоод байгаа байхгүй. Биднэрт бас нэг жоохон үүрэг хариуцлага байгаад бид нар залуучууд гэдэг чинь улс орны хамгийн том хүчин баг байхгүй. Бид нар нийлээс нэг өдөр бүгд зогсоол. За ахнараа одоо болио тий. Бид нэр одоо 80-аас юу гэх юм 89 оныхан байна. 30 гаруй жил бид нэр ийм байдалтай ингэж амьдарлаа. Бид нэрийг ийм боловсруулаад боловсруулсаа одоо болио. Бид нэр дүүнэрийнхээ ингэмэргүй байна. Тийм ээ. Бид нэр авахгүй болио. Тэгвэл та нар бидний дүүнэрт зайга тавиад үг. Одоо бидний дотор мундаг залуучууд зөндөө байна. Гадаадад сураад ирцэн. Тэд нар Монголд амьдарч байгаа мөртлөөсөө дэлхийд ажиллаж байгаа тэр залуучууд Монгол юусоо ажиллахгүй байна. Харин ягаад гэвэл нийгэм хүлээж авч чадахгүй, хөдөлмөрийг үнэлж чадахгүй учраас байгаа газар нь Монгол тэндээсээ одоо энэ цахим ертөнц гэдэг одоо цахим сүлжээ гэдэг юмар дамжуулж тэр залуучууд хөлсөө дэлхийд үнэлүүлж дэлхийд ажиллаж байна. Гэхдээ тэрний тухай хинт ч ярихгүй байна тэр залуучууд. Энэ юу хэлж байна вэ гэхээр энэ залуучуудад хүрээлэл үүсгэж өгөөгүй тэр залуучууд өөрснөө бас нэг бодлын аймхаа учраас дуурах хүсэлгүй өөрийгөө л болгоод өөрөө л дэлхийд мундаг байгаад байгаа байхгүй юу? Би бол бас тэгж боддог байхгүй. Тэр залуучууд яг нэг бодлын буруутах нь гэдэг юм уу? Зүгээр миний л бодол л доо. Аа. За. Очроо юм л. Гөөг үгүй. Чиний ярьж байгаа яг би байна гэсэн. Яг тийм аимхаа, аимхаа гэж бас хэлэх үү? Эсвэл бас амиа хичээсэн гэж хэлэх үү? Би ч гэсэн л тийм байгаад байгаа байхгүй юу? Яг одоо үнэхээр би очих юм бол яг үнэндээ тэгж тэмцэх барихч гэдэг юм уу өөрөө санаачлах тал дээр бол бас хэцүү. Гэхдээ энийг биш энийг тэмцлийн өнцгөөс харж ерөөсө болохгүй юм билэ. Би өнөндөө бол тэн тэмцээг байхгүй юу. Тэр байрны юг хаагаад чи тэмцэл гэдгийг хүн ямар утгаар харахаас л болно. Тий. Би тэмцэл гэдэг болгоо чин мод чулуу бариад хүний эсэргүүцээ та нар зайл би суугаад байгаа юм биш үхгүй да. Чиний одоо тэр машин холдуулдагч нь тэмцэл л байгаа байхгүй да тэр залуучуудад ухааруулж байгаа
тэнд ингээд та нар тавьж болохгүй гэдгийг хэлж байгаа нэг бүр ойлгуул, би бодох шүү дээ. ойлгуулж байгаа л оюуны тэмцэл юм уу да одоо тий. Мэдхгүй одоо яг юуных гэдэг одоо тэрийг одоо мэддэг хүн л хэлэх бах тий. Тэрэн шиг одоо бид нар бас ингээд нэг тийм л байх цаг үед бид нарт ирчээд ээ наа. Залуучуудыг би ойлгоосоо өөрснөрөө л үлгэрж үзүүлээрэ. Хүлээч хэдүүл зүйлсэж гэдэг юм уу? Заавал бөөнөрөө нийлж тийм ээ 76 гүн гай гээл өдөр шөнөгүй муулаал одоо нэг ийм юм байгаад байна. Одоо улс төрийн талаас бүх юмыг зохион байгуулалтаагаар өнөөдөр залуучуудыг том өрөөнд оруулаад маргааш жижиг өрөөнд оруулаад нөгөөдөр бий засуулж байгаа аахгүй юу? Яг автоматар ийм байдлыг оруулчихж байгаа аахгүй юу? Тэнд нь бид нар хүлцэнгүй байгаад байгаа учраас дотн байгаал байгаа аахгүй юу? За хизээ хоол идэж хэлэх нь үү гэл бид нэр чимээгүй л хүлээгээл байгаад байна уур та мөртлөөсөө. Тэгэл нэг өдөр за та нар хооллороо гэхэд нь хоол идчихэл хоол идэхдээ зүгээр идэхгүй тэндээс ахиух идчих гэл. Ягаад үхэхээр маргааш нөгөөдөр хоол өхгүй гэж магадгүй байгаа даахгүй бид нэр. Бид нар тэрийг зүгээр л хүлээгээд байгаад байгаа байхгүй юу. Тэхэс биш үгүй бойл одоо наа чи хүн өдөрт 3 хоол идчих юм аа тийм биз дээ. Хүн хэрэгтэй бол том өрөөндөө байдгийн хэрэгтэй бол жижиг өрөөндөө байдгийн. Энийг л бид нэг нэгэнтэйгээ ярилцаж ойлголцмоор байгаа байхгүй да. Залуучуудаа ийм байдгийн байна. Бүгд мэдээд идэг мөртлөөсөө хэлэхгүй. За окей, намайг Монголд үнэлдэггүй бол би чадвартай учраас өөрийнхөө хувь хүнийхээ хувьд л би сайн сайхан амьдрий. Эх орон гэдэг хэрэгтэй. Тийм учраас би эх орондоо байна гэж байгаа байхгүй юу? А гисэн мөртлөөсөө энэ залуугийн оюуны хөдөлмөр гадагшаал худалдагдаад байгаа байхгүй да. Тэрэнд нь таарсан мөнгөний өгөөд байгаа тэр хүнд ямар ч тийм хязгаарлалт байхгүй болчихж байгаа байхгүй. Өөрөө ингээд стресстэх ямар ч шаардлагагүй. Яг ирсэн нийгэмдээ буцаад ажиллачаар би энэ Монголд байгаа мөртлөөсөө бүх юм цаанаа очиод байгаа болохоор нөгөө талаар Монгол улс маш олон ийм мундаг залуучуудыг бид нар алсчихж байгаа байхгүй. Зүгээр л бид нар ингээд хаагаал явуулчихж байгаа байхгүй. Одоо жишээ нь Австрид бол ийм байж байгаа. Одоо энд сургууль төгсөх юм бол оюутны визээрээ байж байгаа сургуулаа төгсөх юм бол шууд гэр лугаа хайр. Нэг боломж байгаа. Тэр ямар боломж вэ гэхээр доош нь 2100 төгрөг 1100 евро чөлөө цалинтай ажил олоод тэндээ орох юм бол виз яаж өгнө гэж байгаа. Өөр болгож өгнө. А хэрвээ олж чадахгүй бол та гэр лугаа хайр баяртай гэж байгаа байхгүй юу? Энийг одоо энэ шүүмжлдэг бас төрчд байна. Та нар энэ хүнийг Австралид бэлдэж бэлдэж те өөрснийх мэддэг чадвар бүх юма энэ хүн зааж өгчөөд ганцхан гадаад хүн гэдгээр нь та нар ийм мундаг ажиллах хүчин ингээд төгсөж явахд буцаад явуулчих чинь. Өөрснөө толгоонд нь хэд төгрөг авал сургуулийн төлбөр авал хөрөнгө оруулалт мундаг хөрөнгө оруулалт хийж өгчөөд тэр та нар буцаагаад хайчих чинь гэж эсвүүлчихэж байгаа байхгүй юу? Төшөөг интернет муу байна уу уучлаарай. Интернет муу байна уу? Минийх юу байгаад байна уу? Төшөө гацаад байна. Төшөө жоохон гацаал байдаг. Гайл байна. А би гацаад байна. Аа тий. О над дээр үгүй зүгээр байгаад байна. Гэтэ орж гараал юм. Цаанаас яагаад байна уу? Орж гараал ингээл гүг гэж яагаал. Гүг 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 гэж яагаал. Энэ цаанаас албаар ингээд яагаад байна уу? Чиний интернет л шалгав таа. Аа яриулгаар би дараачсан. Йоо бол хүмүүс тэгдэг үстэй. Энэ одоо цаанаас нь яг лайв унтарчлаа одоо яа. Наа чи Австралийн талаар ярьсан чи Австралийн цаанаас хаагаад байна. Одоо гацчих юм уу минийх? Одоо гайг байна. Гихмичлийн юмнууд бас байдаг байна. Тэгээд би ингэж бодмоор санагдаад ийм. Би аль аль талдаа биш хоёроо нэг нүүгөө яриа халсан дээр зүгээр өөрийнх нь нэг бяцхан бодож явдаг бодлоо бяцхан хэлчихв. За. Маш тавчхан. За. Би ингэж боддгийм аа. Миний энэ аж гисэн зөв үү буруу юу? Та хоёр бас нэг хэлэх хэлгүү дээ. Яг үндэ бол би нөгөө түрүү нас хүмүүс гайхчиж магадгүй л дээ. Дээдл үеийн агаа эгэнэргээ яриадах юм те. Итгэрл яг үнэндээ одоо яг Монголд бол үнэхээр бас яг ингээ гүн рүү н орохоор бүх салбартаа бол хэл хахуул байна уу байна. Авилгал байгаа байгаа тий. Та нар өөрсдөө бүгдээрээ л мэдчихэж байгаа. Сонсож байгаа уусууд ч мэдчихэж байгаа.
За тэгэнгүүтээ тэр ар хутгаар ардуур хор хутгадаг ажил хийдгүү хийдэг. А тэгээ тэр альбом тушаал 8 альцдаг, 8 альцдаг. Энэ бүгд байгаа юу? Байж л байгаа. За тэгээ хар амиа хичээдгүү хичээдэг. За тэгэнгүүтээ зөвхөн өрөө л болж байгаа тэр бусад хүний эрүүл мэнд амь нас ерөөс байдлыг авахгүй тэр үнээс өөрийнхөө эрх ашигаар мөнгө салгаж авч байвал тэр хүн дүн юу ч зарж ийсэн яас тэр муухай зан одоо ер нь байгаа юу байгаа. Энийг бид нар яг үндэ хинээс сурсан бэ гэхээр энэ бүгдийг манай нах игч нар бидрийг жоохон байхад үлгэрлэн харуулсан л байхгүй яг үндэ бол. Тийм биз дээ. Ах игч нар бидрийг л 10 төгсгөд тэр сонин сэтгүүлээр за эсвэл эн тэнд байгуулгаар аав ээж нар ч юм уу эсвэл ах ихч нар ингээл авиргал өгөөл өгдөг юм ин өгөөл гараад ир итэргээл ингээл тэгэхээр аа ингэчээж л ажил бүтэх юм бэ. Уу бидэрт үлгэрлж харуулсан байхгүй. Одоо энэ дахиад цаашаага залгамж халаан 90 он 2000 он гэгээ цаашаа явах гээд байна. Тэгээд ингээд цаашаага ингээд энэ үе үеэрээ ингээд энэ муухай байдлыг явах гээд байна. Энэ хизээ хаана таслан зогсоогдож одоо яг бидтрийн байсан орон шиг тэ одоо Австри шиг, Швед шиг, энэ Америк шиг бид нар ард иргэд бид нар маань хизээ ийм гоё яг л одоо тэ авилгал өгдөг яг л үнэнч сударгаар яг л одоо тэ ийм тийм эрүүл зөв нийгэмтэй болох юм бэ? Бараг бусад орнууд бүгд тийм боссоор байгаа л дууслаа одоо гоё боллоо. Манай Монгол ингээ үлдэх гээд байна. Хэдий ингээ гадна талаасаа гоё байшин, гоё гоё машинтай явж байгаа ч гэсэн яг ингээл нийгэм рүү н орохоор тийм хогийн юмнууд дүүрэн байгаа байхгүй. Тэгтэр л би бодсон байхгүй. За 80-аад оныхан бид нар л энийг ерөөсө хойч уу дүү нартаа үр хөхтүүдтэй хизээч үзүүлэхгүй юм шүү. Бид нар Яаж? харин үлгэрлэж өөрөөрөө дамжуулж. Одоо жишээ нь хамгийн наадлын жишээ чи хүүхдээ зам хөндлөн гарахта улаан гэрлэрэл гарч болохгүй байхгүй. Одоо тийм аав ээж би зөндөө харсан. Хүүхдээ өртлөөд улаан гэрлэрэл ээ нэг тамхиттай гарч байгаа. Гэхдээ тэр чинь гэхдээ тэр чинь харж байгаа хөхд ирээдүйд улаан гэрлэрэл гарах л байхгүй. Гарцаар гарахгүй алхаад явж байгаа байхгүй. Зүгээр л наатлын заа тэгэл мэдээж тэр ап бол бас л ингээл эн тэнд авилгал өгөөл янз бүрийн юуг нь яагаал ингээл явж л байгаа хэлтэ тэгэл тэрийг бид нар болчихвол хэрэгтэй юм ба яг энэ үе дээр тэгчих юм бол дараа дараагийн үе маань ингээд энэ алга болох байх урт хугацаанд гэж бодотох. Тэгээ яг хуу Монгол техгүй бол явахгүй штэ гэдэг бодолтой усуд байж магадгүй тэгвэл явуулах талар бүгдээрээ тэгвэл бодъё л та. Яавал явуулж үлдээх цаашаа. Заавал авилгал өг, заавал энийг ардуур хор хутга, заавал альбом тушаал 8 альцчих энэ бүгд явах ёстой юм. Амьдрал цаашаа ингэж араа мань эргэх ёстой юм. Чи өөрөөр зөв шударгаар яваа цаа чи нийгмийн гоё болж байгаа улс орн зөндөл байж тээ. Энэ тал дээр та хоёр юу гэж бодож байна? Ерөөсө хүний шунал байгаа цагт хахуул авилгал гэдэг юм бол байж л. Үгүй ээ. Тэгээд одоо наа шунлаа 80-аад оны бид нар жоо хязгаарлаа дамын датчил та. Тэр шунлаар яах гээд байгаа юм Тий. бэ? Өөрийнхөө л юуг л болгочихвол Тий. тий. Өөрийнхөө юуг болгоё? Одоо жишээлбэл миний шунал гэхээр одоо би чинь одоо хөв миний шунал гэхээр бас хязгааргүй байгаа даахгүй юм. Би гоё амьдрмаар байна те. Хүүхдүүдээ гоё сургуульд оруулмаар байна. Лагерь хаустай олмаар байна. Юу гэдгийг гой машин унмаар байна ингээл. Харин тийм ээ. Маш их шунал байгаа байхгүй. Чи тэгээд наад одоо тэр хүүхдийнхэн төлөө гой машинтай гой яахын тулд чи хүнд хүүхдийнхэн нүдэн дээр ч гэдэм юм уу эсвэл те хүнд хахуул өгөөд буруу замаар олцоод яг хуу тухайн үедээ хүүхдээ сайхан өсгөөд гой машинтай гой хауст бэлтгэж байгаа гэсэн дараа нийгмээ хүүхдтэй муухай балиар нийгэм үлдээгээд явж байгаа байхгүй хамгийн цаад утгаараа. Өө тийм л дугаса ойлгомжтой тэгэхэд тий энэ шунлыг яаж хязгаарлах уу гэхээр би өөр өөрийг хязгаарлах чадахгүй, би чамайг хязгаарлах чадахгүй, чиний шунлыг би хязгаарлах чадахгүй. Тэгэхээр энэнийг бас л нөгөө хууль. Чи болох юусэн хуулиараа л барьчих гээд байгаа юм биш үү те? Тий, хуулиараа л барьчих хэрэгтэй байхгүй. Ар Тэгэхгүй нэг төсөөлж арга шунлаа би чиний тий би чиний шунлыг би ингээд юу яагаад чадахгүй шүү дээ, бариад чадахгүй шүү дээ. Яг адилхан одоо юу гэдэг, би ч одоо юу гэдэг, надад бол тийм сайхан хаус хэрэггүй л дээ, надад тийм сайхан унаа тэр хэрэггүй. Тэгтээ бусад хүмүүст л хэрэгтэй, одоо энэ төрд байгаа бүх хүмүүст хэрэгтэй, энэ төрийн байгууллагт ажиллаж байгаа бүх хүмүүст хэрэгтэй. Шунал нь хязгаарч барагдахгүй.
Яа шуналтаал мөнгө хийгээл ингээл 10 урдуур нь гүгээл юм зохицуулаад хахуул аваад 20 30 сая сая хүртэл нэг бичлэг үүссэн дээр нөгөө хуучин одоо нөгөө Чингис зоч буудлын хажууд байгаа E-Mart-ын газрыг 400 мянган доллар хахуул өгч юу яасан маас. Би тэр үүссэн чинь бүр ингээл өөр өрөөд байгаа байхгүй юу тийм. Гүнээр төрд ороод ажиллачихвс энэ газрыг зохицуулж өгөл 400 мянган доллар тот ингээд аавн гэхэр чит ямар гоё юм бэ гэж бодох шиг бүр чи наа 400 сая долларыг хэдийн хугацаанд хийх вэ? Гүд би өстө бүр үнэхээр мундаг толгойтой яг уу бүр мундаг ажилчид чинь жилийн 100 сая доллар штэ. Гэхдээ энд дэс чинь байраа өг нь юу гоог нь ингэсээрээ багаад нэг цаа нэг цуглуул чаддаг нь 10 20 сая доллар л байгаа тий. Тэгэхэд Монголд бол үнэ амар байна штэ тий. Зөвхөн газрын зохицуулж өгөл 400 сая доллар сарын дотор л тийм асуудал байгаа. Одоо тэгэл Монголд ингээд одоо ингээд юу гэдгийг зөвхөн хитэн найзуудаа ярихад төрийн альбомд орсон найзууд Америк биш та нар амьдарч хэрэггүй гэдэг шүү. Зөвхөн Америкт очиж аялнаа л гэж байгаа юм шүү. Гэтэ их даруухан амьдардаг тий. Тэгээ яаж юм гэхээр мөнгөтэй. Оо болж ийн амьдрал сайхан байна. Чи наана халтуур хийгээд ингэж мөнгө болтвол би зүгээр ажиллая гэж ийм мөнгө олчихно. Тэгэж бодгоор миний бүр ингээд одоо юу гэдгийг дургуйч хөрөх шиг хор шарч хөрөх шиг тий. Би энэ бүр бүхэл бүтэн 12 3 цаг ота машин барим байж өдөө зүтгэн барим байж байгаа мөнгийг бол тэр зүгээр л нөгөө цалин нь халахвчтэй 500 мянга 600 мянга авдаг юма гэсэн мөртлөө цаагаура зүгээр л 3 өрөө байрыг ота кэшэр худалдаж авал ингээ явж байгаа юмсаа. Тэгэхээр энийг яах юм? Би очиж хэлээ тэр хүн ойлгохгүй шүү дээ тийм. Чи ингээд ингэж боо яаж болохгүй шүү дээ тэгж л ерөөсөө л хойлох. Хуулийн чи болохоор хуулиар ойлгуулъя гэсэн байр суурин дээр байгаа юм биш үү? Тий. Тий. Одоо жишээлбэл Америкчсэн одоо ерөнхийлөгчийн засаглалтай тийм ээ. Гэтэ бол чиний бас хахуул байгаад чиний хуулиар ойлгуулъя гэдэг орлого маань өөрөө айгуу тийм одоо дарангуйс маа хууль торгоо торгоо тийм байдлаар ойлгуулъя гэж ойлгоод багш. Хуулиар ойлгуулахын зөвхөн хувьд бол зөв. Гэхдээ хууль хамгийн хич хэрэгтэй шүү. Хууль байж бид эрүүл нийгмийн бүтээн шүү гэдэг юм эхлээд толгоонд нь боловсролт нь асаа ойлгуулж дараа нь хуулийн тэр ач холбогдол, хуулийн торгуул моргуулыг ярьсан дээр баха гэж би бодож байна. Тий, бас зөв. Тий. Тэгэхгүй бол тэрний үр шимээ нь хууль гэж ямар хэрэгтэй болохыг ойлгуулаагүй гэж торгуулийн одоо юугээр механизмаар тэр хууль гэдэг юм чи ийм байдгийг шүү, ийм хатуу байдгийг шүү гэдгийг ойлгуулъя гэвэл манайхан нилээн эсэргүүцэл нилээн дайтах гал эхлэх байх гэж бодож байна. Тэ? Дайцаарч ирсэн учраас манайхан ч одоо яг чиний яг байр суурин дээр нилээн ойлгуулах гал татварыг нэмээ. Тийм энэ хуулийг чангатахыг гэж тэгээд байгаа шүү дээ. Тэгэхээр хууль ямар хэрэгтэй бидтрийн төлөөл энийг яриад байгаа юм шүү дээ гэдгийг эхлээд мөн чанарын тархинд нь маш сайн ойлгуулах хэрэгтэй. Тэгжээ дараа нь торгуула нэмхүү хасхуу гэдгээ дараа нь ярих асуудал юм шиг байна. Тийм. Ийм байна да. Миний бодлоор. Төвшөө. Төвшөө юу гэж бодож байна? За, Михаилд нэг бодол байгаа хаа. Нилээ. Төвшөө нэг хуулийн хүн байна да. Чи нэг. Чи хуулиар сурж байгаа хүн. Яг яах хэвтэй. Торгуулын хэмжээгээр хуулиа ойлгуулах, торгож ойлгуулах хэвтэй юм уу? Яах юм бол нь хийх хэвтэй юм уу? Тэх ингэх гэж хэлж болохгүй байх л да. Зүгээр. Хуулийн хувьд бол Монголд хангалттай олон хууль байгаа шүү дээ. Хууль дутаагүй, дутаагүй л. Ганцхан байхгүй юм хариуцлага гэдэг юм л байхгүй дээ. Биднэрт хариуцлагыг мөрдүүлдэг тогтолцоо алга байна. Тэрийг хинч мөрдөх ямар ч юм юу байхгүй байгаа даа байхгүй юу? Тэр нь учир би бол тэгж л хардаг энийг байнга. Тэгэхээр биш одоо чи тэгж болохгүй, ингэж болохгүй, одоо юу гэдгийг хахуул өгж болохгүй, авж болохгүй энэ хууль угаасаа байж байгаа шүү дээ. Хамгийн гол нь энэ чинь хэрэгжүүлэхгүй л байгаа байхгүй да. Хууль нь байж энэ хариуцлага гэж юм байхгүй. Нэг хүн засгийн нэг нам засгийн эрхэнд гарахаараа хамаг юмын самраад хамаг нөгөө нэг төсвийн барчаад а тэгээ сайд байсан хүн нь хэдэн жил суугаад явд өгдөг. Тэгээ сүүлд нь яриад тэгэл дуусаа. Тэр хүн өдөө дууцсан гэдгийг нийлүүлдэг юм уу юу гэдгийг. Тэгэл дуусчих жоох байхгүй. Тэхэр чинь хүн болгон суугаад идэж уухыг л бодно шүү дээ. Тэр хүнийг авчраад одоо баяжсан бол мөнгө төгрөгийг нь хурааж тэр чинь хариуцлага байна үү зтэй хүний имийг бүтлгүүлээд хамаг мөнгө төгрөгийг нь идсэн бол тэр чинь төлөх ёстой үү зтэй. Тэрийг хүлээлгээл хариуцлага нь хүлээлгээл эхлэх юм бол юм арай жоох өөр болох байх. А хоёрдугаар бидэрт одоо юмыг өөрсдөө төрө бодох цаг ирсэн.
хариуцлагыг өөр хүнээс нэхгүй өөрөөсөө л эхлэн хийдүүлээ. Одоо ийм баггүй да. Миний бодол. Би бол энийг ер нь дандаа л ингэж боддог. Жийл хахуул өгөхө болчих юм бол хахуул авах болдохгүй. Чи өгөхгүй бол чамаас юу нэхэх юм бэ? Нэхэх юм бол одоо байг бичлэг хийдэг тэрийг л хийгээл Facebook дээрээ тавьчихлаа та. Лайв хийгээд энэ намайг одоо ингээд одоо ийм байж байгаа байхгүй. Компани байгуулахад бичиг баримт бүрдүүлээд улсын бүртгэлийн газар би Монгол хуулийн зөвлөх багтаа очиж компани байгуулдаг гэсэн байхгүй. Тэгээд ажиллаараа очиход гадаа нь компани байгуулж өгөн 50,000 төгрөгөөр залуучууд зогсож идэх байхгүй. Яг үндэ компани байгуулна гэдэг нь маш амархан байхгүй. Хуулийг харж байгаад бүх юм тодорхой байдаг байхгүй. Ийм юмнуудыг бүрдүүлээд улсын бүртгэлийн газар авчиж өгнө. Өдрийн дотор 50,000 төгрөгөөр компани байгуулж өгнө гэж байхад би өдрийн дотор өөрөө бүх юмын жин том бүрдүүлээд өгөхөд ямар ч хил амгүй компани байгуулчих жоох байхгүй. Хүмүүс энийг өөрснөө судлах, өөрснийхөө залхуугийнх л бохгүй да. Тэгээд би хуулийн мэдлэг ойлгодгүйгээд хуулийн мэдлэг байхгүй гэдэг бохгүй. Кирилл үсгээр Монгол утга санаатаагаар бичээд тавьсан байгаа шүү дээ тэр хуулийг чинь хүн уншаад ойлгогдохоор. Хэрвээ чи үсэх юм бол тэрийг уншаад ойлгоно. Бичиг үсэг мэдтгэл болвол. Үг үсэх нь мэдхгүй бол эргцүүлэн тайлбар гэдэг тайлбар төлчлөө нэг тийм ном байгаа тэрэн дээр хуулийн этгээд гэж юугаас гэдэг юм уу тэр чинь ямар ч мэдрэл муутай унссан ойлгохдоор тайлбарлсан байдаг байхгүй юу? Өөрөө л хүсээд өөрөө л хийх хэрэгтэй. Тэгийг тэрийг тэгж олоогүй гэж хамгийн нэгдүгээр танд хүн хайдаг байхгүй юу? Улсын бүртгэлд ажилтг хүн байна уу? Яах гэсэн компани байгуулах гэсэн. Тэгэд хүнд мөнгө өгөөд байгуулж байгаа учраас тэр юм чинь юу ч их хүсэл байхгүй шүү дээ. Мөнгө л төлчихөж байгаа юм чинь нэрээ л хилждэг юм уу? Тэгээд тэр нөгөө үед нь байдаг бэлэн одоо ийм маягтууд байдаг байхгүй юу? Тэрэн дээр бүглөөд бүглөөл гаргаал өгчдөг юм уу? Тэгэхээр тэр үн чинь арилаар л ажил хурдан бүтчихин гэсэн ойлголттой болоод бүх хүн тийм ойлголттой болчихор чинь ямар нэгэн албан тушаал дээр сууж байгаа хүн чинь өөрийгөө мэдэрчихэж байгаа байхгүй юу? Тэгэл эренгүүд хутлаа өний юм арай л тийм юм чинь дутуу, нэг юм чинь дутуу ингээд 2 3 явуулж ингэнгүүд хүн таньдаг үнэ хаягад байлтай байхгүй юу? А хэрвээ би өөрөө үнэхээр мэддэг бол яг таг бүгдийг бэлдэж очоод тийм юм чинь дутуу байх юм бол өөрт нь тэрж хэлэх хэрэгтэй байхгүй юу? За таны ийм хөлн дээр ийм юм бүрдүүл гэсэн байсан тий? Чиний хийх ажил бол энийг аваад бүртгээд нэрийн шалгаад надад хевлээд тэдэн юун дотор ингэж өгөх ёстой. Чи зүгээр л ажиллаа хий. Тэгэл болоо байхгүй да. Өөрөө л мэдчих хэрэгтэй байхгүй бид нар хийх гэж байгаа юм а. Яг тэр компани байгуулах гэж болоо чанд хэрэгтэй болоо чи байгуулах гэж байгаа. Тэгээ бид нар өөрсдөөсөө л эхлэх хэрэгтэй. Чи л өгөө болчих. Тий. Хэрвээ бүх хүн ингэж бодох юм бол шинж өгөхгүй. Тэгэхээр авж байгаа юм ч гэсэн бодно. Би л авахаа болчих юм. Тийм үстэ. Өнөөдөр банкнд сууж байгаа тейлер чи л хүнтэй муухай харилцах болчих. Чи л өөрийнхөө ажлыг бүрэн гүйцэд мэдчих. Тийм ч үстэ. Чиний яг чиг үүрэг чи юу юм? Юу хийх ёстой юм? Гэдгээ мэдчих. А мэдгүй үүрэг юм бол чи юу гэж хэлж хаанаас айхын билээд өгчих. Яг бол чиний ажил шүү дээ төрч जैन. Тэгэхэд л тэр мэдгүй ирж байгаа хэрвээ чи өөр төрөл ажиллаад эхлэх юм бол мэдгүй хүн тийш ирэхгүй байхгүй. Би данс нээх гэж байгаа л бол тэрийг биэлээ тааж очиж асуу сургалж шүү дээ. Одоо интернет гээд нэг сайхан юм байж гин бүх юм байгаа шүү дээ. Тийм иргэн үнэлгээ аваад оч, тийм юм аваад оч. Тэрийг ха тэгж хувилуулаад нотариотор батлуулаад очиж гэдэг юм уу? Хм өөрөө өөр төрөл ажиллах юм бол эн чинь ерөөсөө болол явчихж байгаа байхгүй лээ. Бид нар эрчим хүчээ гаднаас авдаг гэл энд маш их мөнгө зарж ийл гэдэг. Энийг хэмнэх арга байжлага байхгүй лээ. Чи үзэхгүй бол зурагтай унтраач л да. Тэгэл болоо штэ. Тэр чинь эрчим хүч хэрэглэл яваад идэг байхгүй. Одоо ингээл янз бүрийн нэвтрүүлэгч юм уу бүх юм дээр гарч идэг. Урд нь нэг хүнтэй яриа суугаад идэг ард нь зурагт нь асалтай л байж идэг. Хэн ч үзэж байгаа байхгүй. Нэг айг уугаханд бол үчигэл литр ус гожлоод байж идэг. Чил тэгэхэд болчих л доо тийм үстэ. Заавал өөр хүмүүсийг шаардаад авах хэрэггүй. Бид нар өөрсдөндөө л ажиллах хэрэгтэй. Бид хүүхдүүдэд байнга хэлдэг байхгүй юу? Та нар л усаа харилцах. Өөр хүн онгорхоо усаа нэгэд өрхөд явчих юм бол очиход хаачих. Энд тэнд одоо чамд хамаагүй болоо ч гэсэн өөр газар шал хэрэггүй гэрэл асаалттай байл очиход унтраачих. Тэгэл болчих жоохоо байхгүй да.
Уг нь бол Тэгэл айгүй ерөөсөй easy юм баг. бүх тий хүний нийгэм учраас бүх юмний учигч хүн л байж байгаа шүү дээ. Энэ чинь хүн бүтээсэн нийгэм учраас. Тэгэхээр хүмүүс бид нар энэ гэхдээ хизүүлд одоо энийг ойлгохгүй хүмүүс гэж зөндөл байгаад идэг. Гэхдээ ингээд хойшоо суудаг юм бол юу ч өөрчлөгдөхгүй байхгүй да. Ойлгож байгаанууд нь зүгээр тэгэхээр болчих хэрэгтэй. Бид нар ухамсарлаж ийн гэдэг нь бид нар дунд нь оролт ихгүй нөгөө цаг хугацаа алдахгүй ч гэдэг юм уу. Амуул нь бид нар өөрсдөө ажиллаагүй учраас хялбарчил хүн хайж байгаа байхгүй. За нэг татварын тайлан өгсөн татвар дээр таньдаг хүн байна уу? Гэхдээ таньдаг хүнээ хайгаал манаргаал зүгээр очиод үнгүй өгөөл үнгүй ажлын хийлгэл хүлээх хугацаанд нь хүлээгээл авчих юм дээр л бид нар тэрийг 1 хоногийн дотор авахгүй л идэх байхгүй да. Яагаад гэдгүү хэр бид нар 14 хоногийн өмнө өөх ёстой юм а 15 хоног дээр нь авчиж өгдөг болохоор бид нар цаг байхгүй болчихдог байхгүй юу? Тэгэхээр чи бидрээ л буруулахгүй да. Миний л буруулахгүй юу? Тэс тэр авч байгаа хүний буруу биш шүү дээ. Хүн болгонд мөнгө хэрэгтэй. Аливаа зүгээр өөрийнх нь зүгээр л ажиллая гэж сууж яхад нь 20 сая төгрөг өгчөөд наатаха ажиллая хийгээчээ гэдэг хүн зүгээр л хийх ёстой ажил дээр нь 20 сая төгрөг өгчөөд хийгээчээ гэвэл хүн дутаа авчихна үст дээ. Тэгвэл тэргүй чи өнөөдөр бичээл маргаас өгөхгүй юм чи хүн өнөөдөр ирж чамд 20 сая төгрөг өгчөөл чи маргааш надад бүтээгээд өгчихдөг үү гэвэл хин ч гэсэн тэгэл хийгээл авчих штеп. Миний бодол бол ийм л байна. Ингээ хошин шог дээр гардаг шиг тим юм чин дотоо байна. Ийм юм чин дотоо байна. Тий? Ингээд байна. Тэрний хооронд 20 сая төгрөгөө өгөөл за би чиний оронд бүрдүүлчихээ сууж гисэн гэхдээ амарч юм шиг. Бас хэцүү ууц дээ. Хэцүү. Нүүр хүний нийгэм болохоор бүх юм хүнээсээ шалтгаалчихж байгаа байхгүй дээ. Тий. Бидний би бас шалтгаалж байгаа. Яг чиний сая надад хэлж байгаа шиг би бас яг компани их гэж зөндөө явсан. Дараа нь компанины чи татвар гэж бас зөндөө явсан. Тэгэл нөгөө хэдэн байцаагч нар нь яг л нөгөө хошин шог шиг штэ нөгөө бараа хий ой шиг. Тэр чинь ийм дотоо байна. Энэ чинь ийм дотоо байна. Маргааш би завгүй. Дараа 7 хоногийн тэтгэлд нь. Заас нь 20 сая төгрөгч тэ энийг хийгээдгэж төхөө. За тэгээд тэгээ. Тэгэх юм болохоос бид нар л юм болох чинь өөрсдөө тэр юм шиг чам. Бид нар ч биш баха. Зүгээр зүгээр бидний энэ оо юу гэдгийг ерөөсөө нэг юм ацалдаагүй нэг юм журманд ороогүй л байгаа болохоос ш. Оо би тэнд очиж барьж өгнө мөнгө барьж гүгүү тэд нар надаас бас нэхээ гэж нэхээгүй. Ерөөсөө миний бодож байгаа юм ерөөсөө хуйлаа. Хуулийн тас ингэж өгөөл одоо яг тэр шиг очроо чи одоо нэг Монголд очоод дахиад нэг компани байгуулдаг ч юм уу тэгвэл чи яг үзээрэй заяа. Өөрөө бүх юмыг судлаад бүх бичиг баримтын бүрэн бүрдүүлээд хэдийн хугацаанд яаж хийх ёстой байна гэдгийг нь үзээд тэгээд яг очоод очих ёстой цонхон дээр нь очоод ажилтнанд нь бүх бүрэн материалаа өгөөд чи ихлээр нэрээ авсан байх ёстой ч гэдэг юм уу тийм байдаг шүү дээ. Тэр чинь нэрээ шүүлгээд тэгээд дүүрэн компани дүүрэн байх ёстой. Юу юу гэдэг хүлээд одоо би мартцсан байна. Нэг хэдний нэг олон биш тэр хэдгэл юм байдаг вэхгүй дээ. Тэрийг бүрдүүлээд тэгэл өгөөл үдээс хойш нь очиж аваад би өглөө намайг 50 мянгаар чи нээлэхгүйгээ зогсож исэн залууд би гарахтаа өгшин чи өдөрт нь өөрөө авчлаа гэж би албаар хэлчихээс гараа авчихсан байхгүй юу? Өглөө намайг бүр яриадсан байхгүй аль өгшөө мань ялцуулаад өгчихил та наадгаж маадгаж ингэдэг. Би бүгд юм бэлтгэсэн байсан болохоор зүгээр зүгээр манай өөрөө нь юу гэсэн үзээтхэ болохгүй болов чамаг яаж гэдэггүй л салахгүй юм чи. Тэгэл би үдээс хойш нь нэрэл компанийнхаа гэрчлэлгийг авч явахдаа нөгөө залуу чи харуулаад өшөө би өөрөө яагаад болчлоо нөгөө залуу юу ч хийж чадахгүй тэгээд чимээг үлдчихлээ болохгүй да. Бид нар өөрсдөө хийгээл үүсэх хэрэгтэй байна. Гэхдээ одоо бол бас хэцүү болчихж байна л да. Яагаад гэвэл тийм хүмүүсийг бид нар өөрсдөө бүтээсэн болохоор нөгөө хүмүүс чинь сурцсан. Бүр ингээ мөнгө авахгүй хэлээ гэдэг. Ямар нэгэн байдлаар тэнэг шантаж хийн. Одоо тэнэг шантаж хийхэд нь арай одоо жинхэнэ тэр лайм майва одоо хийд юм уу яа гэж одоо хиймээр байгаа бол тэрийгээ хийж сайн эцдэг болвол хэрэлдэд юм уу? Тэрний төлөөс хэрэлдмээр байгаа хгүй бид нэр. Чи ажиллаа хий. Би хий өөрөөсөө шалтгааллах юмаа хийцэн. Одоо чи өөрөөсөө шалтгааллах юмаа хий гэдэг дээр шаардлагыг бид нэр тавих хэрэгтэй болчиход байгаа хгүй. Тэгэхгүй зүгээр нэг учирсан өөрийнх нь буруу байхад чи өрөөлрүү тэгж нэг юм болохоор лайв хийгээл дөвчгнөө тэргүүч цамаараа гал тэргээл болчихъя л до хэрвэр л өөрөө л гоё байя л да. Бүх хүн яг ингэж бодох юм бол бүх л гоё байна гэж тээ. Тийм шүү. Би л гоё байя л гэж бодож байгаа бол. Гэхдээ бүх хүн ингэж бодож чадахгүй л тийм.
чадахгүй гэсэн Энэ үг. дээр л алдаа нь байгаа байхгүй юу? Харин Ингэж бодож чадахгүй гэж бодсон болохын дээр л алдаа нь байгаа даа. Бүхэн ингэж бодож чадахгүй. Бүхнийг ингэж бодуулахын тулд ч гэсэн нөгөө хуульч л байна. За. За за. Ингээ өнөөдрийнхөө подкастыг уус ороо удирж байгаа хүмүүс хуула яаж өгөөч, шийдэж өгөөч, энийг шийдэж өгөөч. гэж бас хэлмээр л юм байна, тийм ээ. Тэгье. Яг төвшөөгийн ярдгаар хилдгээр ярих юм бол амар хэлбэрхэн байгаа байхгүй тий. Түлхэнд 20 жил ингэ ярихад бол ер нь дандаа л амархан байдаг. Тий. 20 жил тэгвэл ингэ явчихгүй байсан байхгүй байгаа зү. 30 уу? Хамгийн гол нь бид нэр ингэж явж чадаагүй дээр л тийм хүмүүсийг л бүтэччихэл байгаа байхгүй да. Тий. Дандаа л бусдаас алдаа гайдагтэл гол буруу л байгаад байгаа нь гэж би ер нь бол хэлэх гээд идэх санаа байхгүй да. За. За ингээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндрлээ. Хэрвээ бид цаашаа үргэлжлүүлээ яривал нэлээд ус төрчих шинжтэй болоо явчлаа. Ярил ярих юм байна. Тий. Аа тэгээд сонсож байгаа мэрхэн сонсогч та бид гурав дээр өөрийнхөө сандлыг хэлээрээ. Аа яг хөө бид гурав юун дээр нэгдэж байна вэ гэхэл яг энэ цаг үед энэ мөчид бид нар энэ муухай байдлыг нүдэрэ харж байгаа муухай байдлыг бүгдээрээ зөксөй, цэгцлээ. А тэгвэл дараагийн 30 жил дахиад нэг бас нэг 3 нөхөр 60 жил болчлаа шүү дээ. Юу ч хийж чадсаггүй шүү дээ. Ярээ сууж явах вэ? Тэ? Тэгэхээр энэ бүгдийг яг энэ цаг мөчид цэвэрлэх усууд нь хэн бэ гэхээр 80-аад оныхан биднэрт байна. Биднэрт энэ үүрэг хариуцлага нь ирчлээ. Тэгээд 80-аад оныхан бүгдээрээ би бол уриалж хэлмээр энэ 90-аад оны 2000-аад оны залуучууд дүү нартаа бүгдээрээ гоё нэг ямар гоё ах нар бид тэр ингээ өөрсдөө сурч хүмүүцсэн гэдгийг гоё амьдралаараа харуулъя л да бүгдээрээ. Ямар гоё соёлтой залуучууд, бүсгүйчүүд байсан бэ. Бүр тэдэр дараа нь дурсаж ирэл л да. Манай 80-аад оны манай дээдлийн ах нар ч гэсэн гоё ах ихчлэр байсан шүү. Ямар гоё элит гаралтай, жиггэ элит үеийг энэ 80-аад оныхан бүгдээрээ л бүтээе л да. Би тэгжэл хэлж энэ подкастаа дуусгамаар. Тоёр санал нэгдэх бах тий. Нэгнэт. Нэгдэж байна аа, нэгдэж байна. Өөр өнөө дор дороол сайн байцгаая тийм ээ. За за. За ингээд дараагийн подкастчуд яах вэ? Гэрээ цэвэрлэе л гэж хэлээд байгаа шүү. Тий, ерөөсөө. За ингээд дараагийн подкастер бүгдээрээ уулзъя. Ирчүүд инхүү ярьсан байдгийн гэдэг подкаст маань инхүү өндөрлөлөө.